эцгэлсэн элхэмсэг авьяаснууд нь биндийн хадаг өргсөн эргээ хадах хадад шиг соёлын их ундрахтай иргэмэг хүллийн давхаа шиг соёлын их хурдтай миний сургууль зүрхэнд минь уяатай миний сургууль сэтгэлд минь дандаа ойрхон эрэг дуусах гişтэн эрдэвийн хаалган найлттай эгэл түмний үрсэн амьдралын жигүүрээр ургуулсан он цагийн урсгал наран эдэл өргөмжиж олон шамдарн олон гэлэлсэн Сүхбаатар аймгийн Баянбэкэр сумын ерөнхий боловсролын сургуулийн түүхт 80 жилийн нээлтийн удирдлага албан ёсоор инхөө эхлэж байна. 2015 оны Монголын хүүхдийн спортын давтарыг наадмын олон улсын таквондогийн улсын аварга шалгуур тэмцээний 4 дугаар байр 2018 онд Монгол улсын аварга шалгуур 25 дахь удаагийн тэмцээний 2 дугаар байр 2018 Оросын холбооны улсад зохиогдсон таквондогийн тэмцээний тэргүүн байр 2018 оны Азийн аварга хавцрынгийн бүрвөчр олон улсын төрийн далбаг давсаар технологи манлайлаг орж ирлээ. Боловсролын төвийн ажилтны алтан гадсууд Усангийн Жавцмаа, боловсролын төвийн ажилтны алтан гадсууд Томсрынгийн Батбол, боловсролын төвийн ажилтны алтан гадсууд Доржтөрийн Мажиксүрэн, боловсролын төвийн ажилтны алтан гадсууд Сүхтагийн алтан гэрэл, боловсролын төвийн ажилтны алтан гадсууд Сүхтийн Сарын Нэмбаа, цэцэг, Содвийн Эрдэн цэцэг, Төмрөстгийн Ландин Эрдэн, Батчодоны Батэрдэн, Борчу Нарамандхийн Хажицүрэн, Амар сайхны Нэмцаг, Дөрөн бэлгийн Түүсрэн, Сумьяа 7 сард багсан 3 сарын курс 3 сарын курс суралцсан энэхүү эмхийг анх нээж байсан юм байна. Эмхийн анхны тусламжийг хасагдсан үзүүлсээр 1941 оны онд хүний баг эмчийн салбартай болж анхны баг эмчээр Асар сумын харьяат үнцэн хөтөг оролцоо цэц тамдагсан. 8-гийн хамт олон Хондошин зүтгээ, Усангийн зүтгээ, багштай 8-ийн бэнгийн хамт олон Бандрыг сууж багштай 8-ийн хамт олон Жигсаатын талбайд хүнтэлэн орж ирлээ. Ерөнхий боловсролын сургуулийн түүх 80 жилийн эрүүл мэндийн төв үүс хөгжсөний түүх 80 жилийн ойд хүрсэн ирсэн үе үеийн төгсөгчид, багш сургууль хүмүүжүүлэгчид, эмч нар нийт зочид төлөөлөгчид та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж баярын мэдлэгээ төвшүүлье. Сайн байцгаана уу та бүхэн. За өнөөдөр Баянбэкэр сумын эрүүл мэндийн салбарын хөгжлийн 80 жил, их эмчийн салбарын 50 жилийн туурал түүхийг бичилж хүн ардынхаа эрүүл энхийн төлөө тангараг өргөсөн тангарагтай үнэнч байж Эрдэнэт хүмүүний Алтан аймаг эрүүл мэндийн төлөө сэтгэл зүрхэн зориулан цаг наргүй хоол нойргүй зүтгэж ирсэн одоо зүтгэсээр шаваа сүүн ариун сэтгэлтэй алтан гартай эмч, сөүлэгч, асрагч, эмээ санч, эмнэлгийн ажилчид та бүхэндээ 80 жилийн өн цагтаа халуун мэндийг өргөн төвшүүлье. Аймгийн Баянбэкэр сумын ерөнхий боловсролын сургуулийн түүхт 80 жилийн өн баярын нээлтийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн аймаг сум орон нутгийн удирдлагууд үе үеийн Ахмад багш нар ажилчид өнөө цагийн бахархад болсон Баянбэкэр сумын сургуулийн үе үеийн төгсөгчид, сурагчид, эцэг эхчүүд ард иргэд та бүхэндээ сургуулийнхаа түүхтэн 80 жилийн ой мэндчилгээг баярын тайлнаас хүргэж байгаадаа баяртай байна. Ингээд ой нээлтийн үйл ажиллагаа нээснийг мэдэгдэе.
За энэ сумбол хонгор Баяндлыг 2 том сум нийлж нэгэн сум болоод тэгээд энэ сургууль бол хонгор сумын дунд сургууль гэж 1967 онд энд тийм баг сургууль дээр суурилаад тэгээд энэ 80 жилийн хоог тэмдэглэж байгаад би үнэхээр сэтгэл хангалуун байна. За энэ сургуулийн одоо нар гарах зөвхт нь өглөө наранд гэрэлт ухааваа тайрхан өдийн наранд талимаартах онгон таван муудаг орой наранд гэтэйр шижир алтан гац хүн ардаа нөмөрлөх хөх тэнгэр их бол өр дунд нь бадрах өргөө гурван толгой энэ үл миний унсан газар угаасан ус юм. Би энэ сургууль явах дээр 1942 онд одоо анхныхаа сургуулийн босхийг алхаад тэгээд би энэ сургуульд 1956 оноос энэ овсын хатхуу энэ хорлоо энэ бид бууран багш нар одоо 15 жил багшлж яваад тэр хоорондоо сургуулийн захирал гичээлээ эрхлэгч багшийн ажлыг одоо 1972 оны хүртэл хийгээд 1972 оноос одоо Халзан сумын дунд сургууль багшаар шилжсэн хоо. За тэгэхээр энэ явахтай энэ сумын дунд сургууль бол 1967 онд байгуулагдсан 2 том сум нийлж тэгээ энэ сумын анхны захирал дунд сургуулийн анхны захирал Батмонкийн Халзан гэж миний шав байсан тэр анхны захирал нь байсан юм аа. Би гичээлээ эрхлэгчээр анхных нь гичээлээ эрхлэгчээр ингэж бид хоёр ажиллаж яваад энэ сургуулийн 60 жилийн 80 жилийн болж байгаа явдал миний сэтгэлд бол одоо энэ амьд байх хугацаанд үнэхээр бахархах хайцсандаа төсөн би энэ олон одоо эрдэмтэд доктор профессор өндөр наснгууд гавьяатнуудыг төрүүлсэн энэ сургууль бол одоо ирээдүйнхаа одоо ийм олон үр хүүхдийнх нь концертыг үзэж ийм хангалуун сэтгэл нөртөө өөр ачнаар хойш үеийн үлдээсэндээ би үнэхээр сэтгэл хангалуун байна. За энэ сургуулийн хамт олон энэ сургуулийн багш ажилчид тэгээ энэ сумын захиргааны бүх ажилтны бүх ард түмэнд одоо энэ сургуулийнхаа 80 жилийг ингэж сайхан дэмжиж яваад баярсан талархсан одоо илэрхийлээ зогсохгүй. Хойшлуулсан та нар дандаа баяр баясгалантай баяр хөөрөөр дүүрэн дандаа гэгээс боловсрч явах болтугай гэж өрөөж байна. Төмний их entertainment үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчдээ, эрхэм хүндэт наадамчлаа. Сүмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний хөрөнд нөлөөтэй хамтран Сүхбаатар ангийн Баян дэлгэр сумын ерөнхий боловсролын сургууль үүсгэсний 80 жилийн омбер зангид наадмыг инхүү бэлтэн үзүүл. За хоёр зангид наадмын автын өсний нээжийн үйлчлэг эрхэм үзэгч та бүхэнд төлөвлөсөн бол энэ цаг мөчид хурдан соёлын насны мөр гарааныхаа 6-аас эрэг хэд бэлэн болсон. За хөржийлөө Сүхбаатар ангийн Баян дэлгэр сумын төрөвшийн мажиг сүрэн захиралтай ерөнхий боловсролын сургууль үүсгэсний 80 жилийн омбер зангид наадмын хурдан соёлын насны мөр гарааныхаа 6-аас нэгэн зэрэг сайхан эргэж газар сударсан 118 хурдан нүмэн өгөөд инхүү гандар үн дураараа газар өмөрдөн өнөөдрийн хөр зангид наадмын алтан доосон өргөж байгаа нэ. Хамгийн наадлаар нь 100 нэмнэтэй шарвцтай өгөөтэй сайхан азраган хөрөн үрээ гараад ирсэн Сүхбаатар ангийн Баян дэлгэр сумын дэлгэр багийн уяа Сүхбаатарын төвдөн дөрчи хурдан хөрөн үрээ одоо гараад ирсэн уршиж байгаа үзэгч та бүхэн харж байна. Ам үзүүн дээр одоо сайхан ногоон онцтой өгөөтэй халиун үрээ гараад ирсэн Баян дэлгэр сумын дөхөн багийн уяаж Мононгийн зөвхөн хоёрын хурдан халиун үрээ гараад ирсэн уршиж байгаа. За өнгөн дээр өнөөдрийн хөр зангид наадмын 55 номертой мордсон сайхан мөрөн хулуураа одоо сэрэгэн гарч ирээ өдөлөө. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын уяаж Самшингийн модорчи хурдан хулуураа аймаг арын хэдэн хүрээнийх нь өнгөн дээр засмал бэртэй сайхан хэрвээ гарч ирсэн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Сэрэнживийн эрхэм бэрийн хурдан хэрвээ гарч ирсэн. Түүний ардал дээр ширээ түүгийн уяаж Будын эрдэнэ дуягийн хурдан азраган хэрвээ мөн одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харж байна. За ингээ хурдан соёлын насны мөр одоо гарааныхаа 6-аас дөнгөж иргээд одоо сайхан зул дадарсан. Ингээд газраас ударсан 118 хурдан соёлон Сүхбаатар аймгийн Халзан сумын уяаж Самшингийн модорчи хурдан хулуураа бол одоо сэрэгэн сайхан гарч ирээ өдөлсөө. За ханамал уяатай хатмал мөрөн соёлон гэдэг ер нь хаа газрын наадмыг дийлж урлж өгдөг. Өнөөдрийн наадманд хурдан хулуураа одоо сэрэгэн сайхан гарч ирээ өдөлсөн байгааг үзэгч та бүхэн харж байна. За Сүхбаатар ангийн Баян дэлгэр сум гэдэг бол яахан аргагүй одоо хурдны үлгийн сайхан нутгаа ширээтийн цагаан одоо болон дараагийн ногоон атуугараа алдартай энэ сайхан нутаг зохион байгуулагч Сүхбаатар ангийн Баян дэлгэр сумын ерөнхий боловсролын сургууль үүсч өгсөний 80 жилийн омбер зангид наадам 2018 дугаар оны 8 дугаар сарын 11-ний өдрүүдэд өргөн дэлгэр сайхан зохион байгуулагч хол орын олон сайхан зочид төлөөлөгчд үе үеийн одоо багш ажилтнууд үе үеийн төгсөгчд одоо олноороо хүрэлцэн ирсэн байлаа. За ингээ хурдан соёлын насны мөрдийн хурдааны ам хүзүүн дээр бол одоо Сүхбаатар ангийн Баян дэлгэр сумын Сэрэнживийн эрхэм бэрийн хурдан хээр үрээ одоо гараад ирсэн байгаа.
За ари хэдэн бүрээнийх нь өнгөн дээр азарган алдарруу бол Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Ширээ тугийн үеаш Бодын Эрдэнэ туяагийн хордон Эрдэнэ тулгын хордон Хээрүрийн одоо гараад ирсэн уршилж байна. Шар хувцастай үхэдтэй сайхан Боруурын ус одоо гараад ирсэн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Баргасан аваагийн хордон Боруура 67 номерт Мөнхтрийн Эрхэн мэр гэдэг хүн журлуулж байгаа өнөөдрийн нааданд Аяргийн дөрөв дээр гараад ирсэн байна. Энэ наадлаар одоо сайхан азарган шаргуурын ус одоо уршилдаа. Энэ бол одоо Баян дэлгэр сумын Дөхөн багийн аймгийн алдарт туяаж Ухнан Эрдэнэ нутгийн хордон шаргуурын гараад ирсэн уршилж байна. Хамгийн ард талд нь 3000 одоо хэдэн зуун номертэйг нөө сайхан азарган Боруурын ус одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй хаан харж байна. 4330 номертэй мөрцөн Төвийн багийн уяач Эрдэнэ Төвтийн Баасан живийн хордон азарган Боруур гарч ирсэн байна. Мөн одоо сайхан алдаг үрээ гараад ирсэн уршилтай байгаа. Энэ бол одоо Хонгор багийн уяач Баасан живийн хордон алдаг үрээ одоо үзүүрийн хэдэн үрээн дээр мөн сайхан гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй хаан сайн манайд руулагчийн дөрөнд орлаа. За ингээ хордон соёлын насны мэртийн уралдааны хөнгөн дээр Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяач Самшингийн Моторчийн хордон хулуурын бол одоо хөтөлсөн хэвээрээ. За хулуурын одоо мөр дөнгөж эргээд л одоо үзүүр авсан өнөөдрийн нааданд хөтөлсөн хэвээрээ. Ам хөзүүн дээр Баян дэлгэр сумын Цэрэн живийн Эрхэн мэрийн хордон Хээрүрээ одоо гараад ирсэн өнгөний хоёрын арийнхаа өрөөнүүдээс жаахан сэрэгэн болсон байгааг одоо үзэгчтэй хаан харж байна. За ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Ширээ тугийн уяач Бодын Эрдэнэ тулгын хордон Хээрүрээ хэвээрээ. За түүнийх нь ардал дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Баргасан аваагийн хордон Боруур гарч ирсэн уршилж байгаа бол за наадлаар нь энэ Дөхөн багийн аймгийн алдарт уяач Ухнан Эрдэнэ нутгийн хордон шаргуурын одоо мөн орж ирсэн уршилдаа. За Эрхэн мэрийн хордон Хээрүрээ дээр ари хэдэн үрэнж одоо залгадаатаа. За аваагийн одоо хордон Боруурын ардал дээр нь одоо ахаа цаахан Хээрүрээ байгаа харагдаа. Тэр Баян дэлгэр сумын уяач Аюушин амар мэндийн хордон алдарт гарч ирсэн байна. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр бол одоо Ширээ тугийн уяач Бодын Эрдэнэ тулгын хордон азарган алдарт бол одоо гараад ирсэн уршилж байгаа. За ам хөзүүн дээр нь яваад байгаа шаргуурээ бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт уяач Ухнан Эрдэнэ нутгийн хордон шаргуурай байгаамаа. За өнгөний хулуурын дээр ари мөрдийнх нь одоо зай бол одоо жаахан орцсон байгаа. За өнгөлөөд байгаа одоо хордон хулуурын ард дээр явж байгаа 5 үрээг бол одоо үзэгчтэй охиндээ заахан харуулж байгаа. За хамгийн ард талд нь Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Аюушин амар мэндийн хордон азарган алдарт одоо гараад ирсэн байна. За өнөөдрийн энэ хоёр зингэл наадмыг Эрхэм үзэгчтэй охинд одоо ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид өхөнтэй одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын хурдан мөр соногчдын Facebook дэх Ширээтийн хурд группийн хамт олон бол одоо 11 залуу одоо хамтран ажилласан гэдгийг нийт одоо Баян дэлгэрчүүд та охинд дандуулах зүйтэй. За аймгийн мэр зингэл наадан болон сумынхан мэр зингэл нааданд өнөө жил харагдсан Амраалмын хурдан мөр одоо гарч ирсэн уршилдаа. Алтан мөнгөний эзэн аймгийн алдарт уяа Ламживын амар сайхны хурдан мөр одоо ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин харлаа. За мөн одоо ягаан замтай үгээтэй сайхан харалцсан үрээ гараад ирсэн уршилж байгаа Баян дэлгэр сумын уяач Ингээм Маглангийн амар төвшингийн хордон харгалзан үрээ гарч ирсэн байна. За ингээд ам хөзүүн дээр одоо шарга үрээ орж ирсэн байна. Энэ шарга үрээ бол одоо Дөхөн багийн аймгийн алдарт уяач Ухнан Эрдэнэ нутгийн хордон шарга үрээ байгаа. Энэ Аяргийн урав дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Ширээ тугийн уяач Бодын Эрдэнэ нутгийн хордон алдар үрээ. За Аяргийн дөрөв дээр бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Баргасан аваагийн хордон Боруур 67 номертэй Мөнхтрийн Эрхэн мэрхүү он журдлуулж байгаа. Түүний ардал дээр гарсан цагаасаа их зайхан дархан дурлаад байгаа. Баян дэлгэр сумын Эрхэн мэрийн хордон Хээрүрээ цаадлаар нь одоо аймгийн алдарт уяач Алтан унганы эзэн Самжиг Баатарын хүү амар сайхны хордон Боруур орж ирсэн уршиллаа. Амар сайхны Цэвэн Равдан гэдэг одоо хүүгийн нэр дээр одоо мордуулсан юм шиг байна. За эцэг талдан бол одоо алдартыг Монгол эр одрооны одоо өгшөлтэй. Их талдан бол одоо дараагийн ногоон өгшөл ордог. Ийм одоо таамай хордон дүмнэх өнгөрсөн жил сумынхаа нааданд харагдсан. Өнөө жил одоо сумандаа харагдаад Сүхбаатар аймгийн мэр зингэл нааданд Аяргийн дав дуртасан юм одоо хордон үрээ байгаа. За хурдан соёлын стимерти уралдааны өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын яаж Самшингийн моторчийн хордон морин хулуураа хөтөлсөн аваарай. Араас нь одоо Баян дэлгэр сумын аймгийн алдарт Ламживын амар сайхны үеч хурлуулж байгаа. Амар сайхны Цэвэн Равдангийн хордон Боруур орж ирж байгаа харагдаж байна. За энэ уран бүрээнийх нь өнгөн дээр одоо сайхан Боруур орчлаад байгаа. Энэ бол одоо Баян дэлгэр сумын уяач Баргасан аваагийн хордон Боруур наадад нь Ширээ тугийн уяач Бодын Эрдэнэ тулгын хордон алдар гарч ирсэн бол Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяач Цэрэн живийн Эрхэн мэрийн хордон Хээрүрээ сая харагдаад өнгөрлөө. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хар халдсан үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяач Ингээм Маглангийн амар төвшингийн хордон хар халдсан үрээ. Ингээм Маглангийн амар төвшин гэдэг долоо жавхлан жиргийн хорд уралдаанд хордон буурдрыг харагдвал Түмэнгийн бүсийн уралдаанд рүүлгэж ирсэн бас л одоо хордон хурцуулдаг мөртийг сайн үйж юм одоо залуухан уяачин байгаа. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын алдарт уяач Аригчаагийн оюугийн унаган ато Баян дэлгэр сумын Дөхөн багийн уяач Моононгийн зөвхт хоёрын хордон халиун үрээ орж ирсэн байгаа харагдж байна. Цэнхэр замцтай үхэдтэй сайхан сартай хөрөн үрээ энэ хэдэн үрээний ос одоо өнгөн дээр сайхан ороод ирсэн уршиллаа. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Асгал сумын Пүрвдөржин Мэмдөржин хордон хөрөн үрээ орж ирсэн байна. За хамгийн ард талд нь одоо сайхан Боруур гараад ирсэн байгаа. За энэ дундад одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Аюушин амар мэндийн хордон халтар үрээ дархан дурлаж байгаа жаахан ойшилчих шиг боллоо. Хамгийн цаад талд нь хазархан хөрөн үрээ ос одоо өрслөөд байгаа. За өнөө жил одоо сумынхан бэрсэнгэл наадан дөрүүлээд өргөний наадан намын хөдөлөө тайжийн хорд уралдаанд намын хөдөлөнд дурласан Баян дэлгэр сумын Баян багийн уяач Бэгцүрэнгийн Батцугийн хордон сартай хөрөн үрээ орж ирсэн болтой байна. За үзүүрийн үрээнүүдийг одоо үзэгчтэй охиндоо ахаа сайхан харуулж байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Баян дэлгэр сумын уяач Баргасан аваагийн хордон Боруур ороод ирсэн уршилж байгаа. Дөхөн багийн Моононгийн зөвхт
зогтойрын хурдан халингүрэ. За мөн одоо баян дэлгэр сумын инкамалангийн амар төвшингийн хурдан хар халтангүрэ одоо энэ тэнгүрэний өнгөндөр ширээдүгийн уяж бодын эрдэнэ дулгын хурдан халтар үрэ цаадлаар нь одоо сайхан хүрэн үрэ орж ирсэн уршиллаа. За тэр хүрэн үрэ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Чулуунбаатарын дөржийн хурдан хүрэн үрэ ороод ирсэн байгаа олтой байна. Араас одоо шар утастай өгөхөдөө засмалтай сайхан халтар үрэ орж ирсэн Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын ширээдүгийн уяж содон зөрнгийн батмунгийн хурдан халтар үрэ одоо орж ирсэн уршиллаа. За нөгөө морь дэргэнгүүд үзүр дөхөн уралдаад өсөн эрхэм мэрийн хурдан арай хамгийн ард талд нь байна. Зоон өмнөдөө шар утастай өгөхөдөө азархан зэрдрээ бол одоо дэлгэр угийн уяж Сүхбаатарын дөрвөн дөржийн хурдан хүрэн үрэ байгаа. За мөн одоо энэ хамгийн наадалд нь 272 номертой мөрсөн хүрэн үрэ Сүхбаатар аймгийн асгат сумын хүрэг дөржин дөржийн хурдан хүрэн үрэ одоо энэ хамгийн наадалд нь байгаа. Цаадалд нь одоо сайхан бор халтан үрэ бас одоо гараад ирсэн уршилж харагдж байна. Тэр бол одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын жаргалын лог дөржийн хурдан бор халтан үрэ гарч иржээ. Одоо энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь байгаа. За өнөө жил одоо Дорнов аймаг зохион байгуулагдсан говийн догшин ноён өдөрт Долдуйтын дандан арвижаагийн мэндмийг эсний 215 жилийн засын газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнө турдсан Өлзий Өтгөн мөрөв Баатар манлагийн унаган эзэн Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын жаргалын даваадурчийн үеж хурлуулж байгаа 5 дөржийн хурдан бор халдсан үрэ өнөөдөр ихэрс ингээд наадмын соёлынгийн уралдаанд үзүүрийн хэдэн үрээтэй залгалаа. За энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр бол одоо Баргасан аваагийн хурдан бор үрэ одоо гараад ирсэн байгаа. Түүнийг нь нардал дээр жаргалын лог дөржийн хурдан бор халдсан үрэ хурдан бор зэргийг үеж хурлуулдаг байсан жаргалын даваадурч одоо үеж хурлуулж байгаа. За ингээ хурдан бор халдсан үрэ морин үрэ өнөөдрийн наадмын хойхноос гарч ирээ үзүүрийн хэдэн үрээтэй залгасан байгаа. Мөн одоо Монгол улсын алдарт байж аригчаагийн оёгийн их хоёрын үеж хурлуулж байгаа баян дэлгэр сумын дөхөн багийн уяж Моонгийн зөгтөөрийн хурдан халиун үрэ одоо гараад ирсэн байгаа. Энэ дундад одоо азархан сайхан хүрэн үрэ гарч ирсэн. Аймгийн алдарт яа дууржийн эрдэнэ зөгтийн хоногн адуу баян багийн уяж Вэгцүрэнгийн бацгийн хурдан азархан хүрэн үрэ өнөө жил одоо сумынхан мэрц ингээд нааданд аяр гэсэн хурдан үрэ одоо гараад ирсэн байгаа. За ингээ хурдан соёлын насны мэртийн уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын ширээдүгийн аймгийн алдарт уяж Монгол улсын алтан унагны эзэн хамжмын амар сайхны үеж хурлуулж байгаа. Амар сайхны цэвэр авдангийн хурдан бор гарч ирсэн. Гарсан цагаас эхэл сайхан өдөлж оруулсан Сүхбаатар аймгийн халдсан сумын уяж Самшингийн моторчийн хурдан хулуурын ам хөвзөндөө айрцаа айргийн урав дээр бол одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын ширээдүгийн уяж содон зөрнгийн батмунгийн хурдан хээрээ орж ирсэн. Монгол улсын алдарт уяж аригчаагийн оёгийн унаган адуу оёгийн окон маяр одоо уяжлагын даруулж байгаа. Ийм одоо хурдан үрэ энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан гол матаа сайтай хүрэн үрэ бол одоо өнөө жил сумын нааданд дөрүүлээд Дорнов аймгийн өргөн сумын бэр нааданд ам хөвзүүдээ тайжийн хурд уралдаанд одоо аярагдаж байсан. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын баян багийн уяж Вэгцүрэнгийн бацгийн хурдан зартай хүрэн үрэ түүнийх нь ардтал дээр жаргалын даваадурчийн үеж хурлуулж байгаа. Жаргалын логдурчийн хурдан бор халдсан үрэ одоо гараад ирсэн байгаа. За өнөө жил одоо унган бор азарган говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнө дурдсан мөн одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Эренцэнгийн мэморийн унган хурдан буурлалсан Дүнжин гарвын хурд уралдаанд бас одоо түрүү мөгнө дурдсан байгаа. За баян дэлгэр нутаг бол одоо яахан аргагүй хурдтай сайхан нутгаа ялангуяа бол одоо Ширээтийн лумын мянган цагаан адуу мөн одоо дараагийн ногоон адуугараа алдартай энэ сайхан нутаг бол одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сум байгаа. За ингээд дараагийн ногооны өгшөл орчихсан эцэг далдан Сүхбаатар аймгийн Дэвшин ширээ сумын баян ямар бүрдөрчийн алдарт Монгол хэр азарганы өгшөл орчихсан өнөө жил одоо Сүхбаатар аймгийн баян ингээд наадан аяргийн давталсан Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын ширээдүгийн аймгийн алдарт уяж алтан унагны эзэн хамжмын амар сайхны үеж хурлуулж байгаа. Амар сайхны цэвэр авдангийн хурдан бор үрэ бол одоо өшөөлдөд байгаа. Түүнийх нь нардал дээр Монгол улсын алдарт уяж Сүхбаатар аймгийн халдсан сумын аригчаагийн оёгийн отхон мэрийн үеж хурлуулж байгаа. Ширээдүгийн уяж содон зөрнгийн батмунгийн хурдан хээр үрэ ам хөзүүн дээр гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн халдсан сумын Самшингийн моторчийн хурдан хулуурын айргийн урав дээр Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын баян багийн уяж Вэгцүрэнгийн бацгийн сартай хүрэн үрэ айргийн дээр гарч ирсэн бол баян дэлгэр сумын уяж жаргалын логдурчийн хурдан бор халдсан үрэ өнөө жил одоо баян дэлгэрийн бүсийн уралдаанд хавар одоо тархин сайхан уралцаар байгаа айргийн архнаар хурдасан юм одоо хурдан үрэ байгаа. За жаргалын даваадур жаргалын аваадур гэдэг одоо ахтуу нар байдаг. За унган бор азарган өнөө жил засын газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнө хурдсан. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн хүрэн үрэг одоо үзэгчтэй охиндоо харуулж байгаа. Арийнх нь одоо урав дээр яваад байгаа сайхан азарган хүрэн үрэ бол баян дэлгэр сумын аймгийн алдарт бай. Дууржийн эрдэнэ зөгтийн хоногн адуу шүтлэн үрэ сумынхан мэрц ингээд наадан аяргийн дав дурдаж байсан. Өнөө жил одоо баян дэлгэр сумынхан наадан түрүү мөгнө дурдсан юм одоо хурдан үрэ байгаа. За нөгөө 67 номертой марцсан Баргасан аваагийн хурдан бор үрэ энэ одоо дэлгэсний харагдаж байгаа гарсан цагаас эхэл дархан дурлаа. Гар дээр нь Сүхбаатар аймгийн асгат сумын бүрв дөржин мэмдэрчийн хурдан хүрэн үрэ ороод ирсэн байна. Мөн одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын яаж инкамалангийн амар төвшингийн хурдан хайр үрэ 782 номертой марцсан сайхан хүрэн үрэ одоо энэ наадаар үржлээд байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын Чулуунбаатарын дөржийн хурдан хүрэн үрэ хамгийн заатаар нь ахаад одоо сайхан хүрэн үрэ одоо өршөөллээд Дорнов аймгийн дэлгэр сумын яаж намирнгийн мэд сайхны хурдан хүрэн үрэтэй тун адилхан үрэ одоо тэр гарч ирээд өршөөллээ. Жижигхэн өгөөтэй эмээлтэй өгөхөд унсан жижигхэн засмалтай хүрэн үрэ одоо өршөөлчлээ. Дорнов аймгийн дэлгэр сумын яаж намирнгийн мэд сайхны хурдан хүрэн үрэтэй тун адилхан одоо үрэ байх шиг байна. За хамгийн ардталтан сайхан хүрэн үрэ өршөөллээд байгаа Сүхбаатар аймгийн халдсан сумын яаж Чулуунбаатарын дөржийн хурдан хүрэн үрэ байгаамаа. За цаадалт нь бол одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын яаж Инкамалангийн амар төвшингийн хурдан хар халдсан үрэ одоо гараад ирсэн өршөөлж байгаа.
За амар төвшин гэдэг үеж бас л одоо бид бүхэнтэй хамтран ажиллаж энэ нутгийн наадмыг бас одоо ингэж сайхан үзүүлгээд хамтран ажилласан гэдгийг үзэгч та бүхэнд дуулгах зүйтэй. Энэ дэлгэсний харагдаж байгаа хөрөнгө үрээ бол одоо дэлгэр багийн үеж Сүхбаатарын Дүрдэн хурдан хөрөнгө үрээ байна. Араас одоо зингэр өвчтэй хөхөдөө хөрөнгө алдсан үрээ 93 номертой мөрсөн Сүхбаатарын аймгийн Асгат сумын Төмөрбаатарын Наранбаатарын хурдан хөрөнгө алдсан үрээ орж ирлээ. За Дүрдэн хурдан хөрөнгө үрээний саадлаар нь одоо Сүхбаатарын аймгийн Асгат сумын Төмөрбаатарын Наранбаатарын хурдан хөрөнгө үрээ бол одоо туулаад уршилж байгаа үзэгч та бүхэн хараа. За ингээ 10 хэдийн мөрөн дээр явж байгаа үрээнүүдийг сайхан харуулсан. За энэ хоёр зингэр наадам үнэхээр бас одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулагч чол орын олон сайхан үеачид хүрэлцэн ирсэн байна. Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын хүний говь ядамж аймгийн алдарт үеач галсан нухын хүрэл баатарын хурдан хүрэн үрээ бас одоо хойгоноос ирээд үзүүрийн хэдэн үрээтэй нийлж байгааг бас одоо үзэгч та бүхэндээ сая ярууллаа. Дөрөв дээр яваад сайхан халин үрээ бол Сүхбаатарын аймгийн хансан сумын Монгол улсын алдарт үеач Аригчаагийн оёгийн их хоёрын үе хурлуулж байгаа. Баян дэлгэр сумын Дөхөн багийн үеач Моонгийн зөвхт хоёрын хурдан халин үрээ гарч ирсэн. Мөн одоо Монгол улсын алдарт үеач Аригчаагийн оёгийн хөө Отгон мэрийн үе хурлуулж байгаа Содон зэргийн Батмөнгийн хурдан хайраа айргийн урав дээр гараад ирсэн байгаа. За хаммамраа намын хурдан бороо ам хүзүүн дээр гараад ирсэн бол өнгөн дээр өнөөжил одоо сумынхан бэрсэн гэдэг наадамд түрүү мөнгө дурлаад орон нуун аймгийн өргөн сум буюу их говийн зөрөгтний хөлгийнөтөд очиж ам хүзүүн дурлаад тайжийн хурд дурлаад ам хүзүүн дурлаасан. За Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын Баян багийн үеач Бэгд зүргийн Батцугийн хурдан сартай хөрөнгө үрээ одоо гараад ирсэн. Азраган хөрөнгө үрээ энэ олон мөрөн зөөлөнгуудыг ингэж сайхан одоо гарч ирээ хөдөлж уруулдаад байхыг бодоход хөрөнгө үрээ бол одоо хурдан үрээ байна. За жаргалын лог өдөрчийн хурдан бор халдсан үрээ айргийн нав дээр одоо гараад ирсэн. Доогоор одоо сайхан алттай шуухан сайхнаас нэмэр болго байгаа. Энэ араас орж иж шаардлагын үзүүштэй сайхан зээрдрээ бол одоо Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын угуул хүний говь ядамж аймгийн алдарт үеач галсан давхын хүрэл баатарын хурдан зээрдрээ. Галсан давхын Моонон, галсан давхын хүрэл баатар, галсан давхын Чулуунбаатар гээд ах トゥ нарын олон үеачид бай. Тэгээд за мөн одоо энэ урдан хээрмөртэй Пуушигны Амгалан баатар үеач мөн одоо галсан давхын Амгалан баатар гэж байгаа. За ингээд галсан давхын Пуушгин гэж одоо ах トゥ нар одоо аргагүй баян дэлгэр нутагта хурдан хурцуулгын мөрдийг одоо сайн үе хурлуулгаа, сайн чадвартай. За ингээд үзүүрийн 6 үрээ бол одоо өнөөдрийн наадамд бараг одоо ер нь холбож яваад аргалах нэ. Тоосон нөрөөтэйг дараалсан да. Аргагүй одоо хурдан байгаа маань олон даггуурын ард дээр мөрдийн очиод одоо хараагүй байгаа юм байна. За ингээд Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумнаа зохион байгуулагдаж буй. Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын Хэрвшийн мөчийн сүрэн захиралтай ерөнхий улс хурлын сургууль үүсч өгсөний 80 жилийн омбэр зингэл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааны хөнгөн дээр Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын Ширээ түүгийн аймгийн алдарт яаж алтан унганы эзэн Самживын амрас сайхны хурдан бор үрээ бол одоо хөдөөсөн аваарай. За наадаар нь баян дэлгэр сумын Дөхөн багийн үеач Моонгийн зөвхт хоёрын хурдан халин үрээ бол одоо орж ирлээ. Хэдэн хоногийн өмнө ооны наадамд бас одоо төрүүлсэн дуулдаж байсан. Халин үрээний ард тал дээр нь өнөөжид одоо баян дэлгэр сумын бэр зингэл наадам түрүү мөнгөний дурдсан баян багийн үеач Бэгд зүргийн Батцугийн хурдан сартай хөрөнгө үрээ ороод ирсэн бол айргийн уруу одоо жаргалын лог дөржийн хурдан бор халдсан үрээ орж ирлээ. Аргагүй одоо морин үрээ одоо ингээ айргийн уруу дээр ороод ирсэн. За айргийн дөрөв дээр бол одоо галсан давхын хүрэл баатар эмчи хурдан зэр дээр орж ирсэн байна. За энэ зэр дээр өнөөдрийн наадам нэлээд одоо хойгоноос орж ирсэн байгаа. За өнгөн дээр одоо атраган хөрөнгө үрээ ахиад одоо гарч ирж байгаа гэж байна. Өнөөжид одоо мордсон болгон домбос одоо айргийн дөрүүлээд байгаа. Дөрөв уралдаж дөрөв төрүүлж 3-4 айрагчаад байгаа үрээ гэсэн баха. Энэ бол одоо аймгийн алдарт үе дууржийн эрдэнэ зөвхөн хөрөнгөн адуу Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын Баян багийн үеач Бэгд зүргийн Батцугийн хурдан сартай зээрдүрэн байгаамаа. Хамгийн ардалт нь яваад хэрвээ бол одоо баян дэлгэр сумын үеач Ширээ түүгийн Содон зэргийн Батмөнгийн хурдан хэрвээ гарч ирсэн. За ингээд Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын ерөнхий улс хурлын сургууль үүсч өгснээ 80 жилийн омбэр зингэл наадмын үзүүрийн 400 явлан ахиад одоо жаахан зай авлаа. Өнөө жил одоо ангийнхан бэр зингэл наадамд харагдаад сумынхаа наадам сүүлийн 2 жил дараалан харагдаад байгаа. Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын аймгийн алдарт үе Самживын амар сайхны хурдан бороо хөтөлж уруулдаж байгаад одоо хайргийн нав дээр үлдчих шиг боллоо. За өнгөн дээр юм бол одоо баян багийн үеач Бэгд зүргийн Батцугийн хурдан сартай хөрөнгө үрээ хөдөлсөн аваарай. За хөрөнгө үрээж одоо яа харахгүй одоо хурдан үрээ байна. Голын одоо вэр их сайхантай, хавирга матаа сайхантай, ер нь одоо усаа дуухан дөрвөн жастай байгаа биендээ их гоё одоо уран дагвалтай ийм одоо үрээ байгаа харагдаж байна. Өнөө жил сумандан дөрүүлээд Дорнов аймгийн дэлгэр сумын тайжийн хурд уралдаанд ам хөдөлөөд өргөн сумын бэр зингэл наадамд мөн одоо ам хөдөлөнд дурдсан шүтлэн үрээ бас одоо яг энэ нуун дээр баян дэлгэр сумынхан бэр зингэл наадамд айргийн дав дурдж ирсэн ийм одоо хурдан үрээ байгаа. За ам хөдөлгөн дээр бол одоо Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын Дөхөн багийн үеач Моонгийн зөвхт хоёрын хурдан халин үрээ одоо айргийн уруу руу орж ирсэн бол за жаргалын лог дөржийн хурдан бор халдсан үрээ ам хөдөлгөөр орж ирлээ. За Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын жаргалын наваад дөрж гэдэг залуу уяа салгыг тааруулдаг. Өнөө жил одоо унган бразраг нь засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан төрүүлсэн гэдгийг үзэгч та бүхэнд дуулгасан байгаа. Дорнов аймгийн дэлгэр сумын үеач Дамиргийн мэнд сайхны хурдан зээрдрээ дээр тун адилхан үрээ орчлаад байгаа да. Энэ хэдэн үрээнийг нь хөнгөн дээр Содон зэргийн Батмөнгийн хурдан хэрвээ ороод ирсэн Сүхбаатарын аймгийн халдсан сумын Монгол улсын алдарт үеач
аригчаагийн оёгийн онгон одоо түүний хүү отгон мөр одоо уясатойг дараалж байгаа. Энэ тэнгэрийн аман үзүүн дээр яваад байгаа зээр төрөө одоо Сүхбаатар аймгийн хасгат сумын хүрүүдэрчин мэмдэрчийн хурдан зээр дээр байна. За түүнийхэн цаадал дээр одоо зээр дээр оршуулаад байгаа. Тэр бол одоо нөгөө Мэн сайхны хурдан зээр дээртэй ер нь одоо тун адилхан мөрөө байна. Хүүхдийн номер бол одоо харагдахгүй байх шиг байна. За арийнхын номер одоо номерных нь хүчин одоо задартсан учраас дэрвэд одоо бас харагдахгүй байх шиг харагдаад байна. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын үеж Чулуунбаатарын дөржийн хурдан хүрэн үрээ энэ дөрвөн үрээний өнгөн дээр сайхан гараад ирсэн учраас байгаа. За одоо ер нь соёлын насны мөрд барайнд ороход ер нь тун зуухан румөлдлээ. За ингээд Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын ерөнхий боловсролын сургууль үүсч өгснээ 80 жилийн өмнө зингээд наадмын хурдан соёлын насны мөрд Yortan газрын жижиг дэгэнд гарч ирсэн байгаа. Жаргалын давгдорчийн хурдан бар халдсан үрээ хөдөлсөн. За түүнийх нь нар тал дээр Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Дөхөн багийн уяаж Моононгийн зөвхт хоёрын хурдан халиун үрээ гараад ирсэн учраас сумын мэрзэнгэл наадам дөрүүлсэн Батцугийн хурдан сартай хөрөн үрээ хайргийн 3 дээр хайргийн 4 дээр Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын хүний гавьяа тэмж аймгийн алдарт уяаж галсан нөхөй хүрэл баатарын хурдан зээр дөрөв одоо гараад ирсэн. За аргагүй одоо 2 мөрөн үрээ одоо гарч ирээ сайхан хөдөллөө. За бор халтан үрээж өнөөдрийн наадам ер нь одоо хурдан байгаа байна. Тэр говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан дөрвөж засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд унган эзэндэн байхад 2 жил дараа нь одоо далаад урдалсан хурдан бүр адрагтайхан бараг угшил одоо нэгтэй эзтэй. За хурдан бүр өнөөдрийн наадамд одоо энэ болон хурдан соёлонгууд газрын жижиг гарч ирэхэд одоо сайхан хөдөлсөн байгааг бол одоо үзэгчтэй ахын харж байгаа. За энэхүү уралдааныг одоо ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэндээ бол одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын хурдан мөр сонирхчид одоо Facebook-ийн Ширээтийн хурд группийн залуус бол одоо хамтран хичээсэн гэдгийг үзэгчтэй ахындаа дахин дуулах нь одоо зүйтэй байгаа. За одоо бүр тодруулах юм бол одоо баян дэлгэр сумын Батчрын бэр сайхан Хэрвшийн лам зүрэн, Дамжин зүрэнгийн аваа зүрэн, Гөлгөөгийн эрдэнэлэг, аваагийн амгалан заяа, ин амгалангийн амар төвшин, амаагийн бүрнээ ваатар, Сэрэн дөржийн дөрж зүрэн, Мягмарын болор эрдэнэ гээд олон сайхан залуучууд одоо бид бүхэнтэй хамтран ажилласан байгаа. Батчрын айлтгүй, Батэрдний мягмар зүрэн, Гомд дөржийн амар санаа, Өлзий үерийн Шаригуу нарын одоо 13 залуу бол одоо энэхүү нэвтрүүлгийг бид бүхэнтэй ингэж одоо дэлгэрэнгүй сайхан үзүүлэхэд хамтран ажилласан гэдгийг үзэгчтэй охиндаа дахин дуулгаж ажил хөдөлмөрт нь одоо амжилт одоо өсөн өрөөё. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн дөрвөн үрийг одоо үзэгчтэй охиндоо ахаа сайхан одоо харуулж байгаа. За дөрөвдөр өнөө жил сумын бэр зингэд наадам дөрөв магнад урдсан баян багийн уяаж Бэгцүрэнгийн Батцугийн хурдан сартай хөрөн үрээ одоо гараад ирсэн уушааж байгаа. Айргийн урав дээр гараад ирсэн Атраган зэтрээ энэ Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын галсан нөхөй хүрэл баатарын хурдан хөрөн үрээ байгаа маа. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр аймгийн алдарт яаж автан онгоны эзэн Самжуун амар сайхны хурдан бор үрээ гараад ирсэн өнөө жил сумандан харагдаад давхруугаар Сүхбаатар аймгийн бэр зингэд наадам айргийн давд урдсан арга байхгүй одоо энэ баян дэлгэр нутгийн хурдан түмэн эхөөд нэгэ. За түүнийх нь нар тал дээр Дорнов аймгийн дэлгэр сум яаж Дамирнгийн мэд сайхны хурдан зээл дээр гараад ирсэн уршилж байгаа. За цаадалд нь бол одоо Монгол улсын алдарт уяа Сүхбаатар аймгийн халдсан сумын аригчаагийн оёгийн онгон одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Ширээдугийн уяа Содон зэргийн Батмөнгийн хурдан хайраа гарч ирсэн. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хүрэн халдсан үрээ өнөөдрийн наадамд их одоо хойноос гарч ирсэн. Сүхбаатар аймгийн асгат сумын Төмөрбаатарын Наранбаатарын хурдан халдсан үрээ бол одоо нэг 8-ийн багцаан дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахын сая ярлаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр бол одоо Хамамрагийн хурдан буруу гарч ирсэн. Унган одоо хөх цэвдэр үрэн улсын 90 жилийн өмнө зингээл нааданд аяр гэдэж байсан юм одоо атуу сайтай сайн уяж үндэ. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Жаргалын даваадорчийн үеж урдлуулж байгаа. Жаргалын даваадорчийн хурдан бар халдсан үрэн өдөлсөн аваарэ. Аман хүзүүн дээр Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын угуул хүний гавьяа тэмж аймгийн алдарт яаж галсан нөхөй хүрэл баатарын дээр дээр байгаа. За халиун үрээ бол одоо нэлээд зэрэгхэн болоо явсан байна. Баян дэлгэр сумын Дөхөн багийн уяаж Моононгийн зөвхт хоёрын хурдан халиун үрээ ингээ ерөнхий боловсролын сургууль үүсч өгснээ 80 жилийн өмнө зингээл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн. За ийхүү соёлын насны мөр барайнд орж ирэхэд баян дэлгэр сумын Дөхөн багийн уяаж Моононгийн зөвхт хоёрын хурдан халиун үрээ төрүүлэн гэр түмэн олныг байсгалаа. Монгол улсын алдарт уяаж аригчаагийн оёгийн онгон атуу түүнийхүү их хоёр одоо үйж өнөөдрийн хоёр зингээл наадам түмний ихэн алтан жодоо хоригууллаа. За мөн одоо Монгол улсын алдарт уяаж аригчаагийн оёгийн онгон атуу Батмөнгийн хурдан хайраа аман хүзүүнд дурдаллаа. Галсан нөхөй хүрэл баатарын дээр дээр хайргийн 3 Бэгцүрэнгийн Батцугийн хурдан дээр дээр хайргийн 4 дурдалж за Хамамраламын хурдан мөрөө хайргийн дав дурдаллаа. Мэн сайхны дээр дээр Жаргалын давдурчийн хурдан мөрөө 2 6 7-оор авчих шиг боллоо. За 8-д одоо Сүхбаатар аймгийн асгат сумын Төмөрбаатарын Наранбаатарын хурдан хүрэн халдсан үрээ орж ирлээ. Сүхбаатар аймгийн халдсан сумын Чулуунбаатарын дөржийн хурдан хүрэн үрээ асгатын бүрв дөржийн мямдөржийн хурдан дээр дээр Вэскадрын баян дэлгэр сумын Дөхөн багийн ариат Моононгийн зөвхтөр гэдэг юм байна. Тэгээ миний айлмаар Монгол улсын алдарт хазангийн Монгол улсын алдарт аригчаагийн оёг. Тэгээд тэдний хөргөн баг. Тэгээ сургуулийнхаа өдрөө сая өнгө саяхан нэг оны дагшид төрүүлж хийдээс. Тэгээ өөр багнаад бас нэг орж ирсэн. Одоо хоёр болчиход. Өнд 3 дахь төрүүлж. За Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Содон зэргийн Батмөнгийн хэрэг одоо тэгээ их л гарал нь бол энэ халдсан сумын аригчаагийн оёо Монгол улсын алдарт аригчаагийн оёгийн ихтэй эцэг нь болохоор энэ
алсын сумын бие шиг үний адууны эцэгтэй. Тиймэр байгаа мó. Тэгээ би оёо чинь одоо Сүхбаатарын алсын сумын Монгол Улсын алдарт эрхчиг оёог утган баяр гэдэг сал байна. За баярлалаа. Би Баянлэр сумын Баян багийн сумын алдарт Викторгийн бацагтдаг хүн байна. Удам өгчлөн энэ аймгийн алдарт байс Дуржгүй Эрдэнэцогт Дөрчрүү гэж одоо манай хоёр ахын унгаа одоо би хөдөлж авсан шүдлөөрөө хөдөлж авсан. Тэгээ Баянлэр сумын наадамд шүдлэн тавгараад. Тэгээ өнөө жил соёолонда 4 төрүүлээд нэг аман үзүүдээ 4 сумын наадам сая энэ 4-өр очихлаа. Сая сургуулийнхаа төрлийн сургуулийнхаа 4-т орлоо. Баяртай сайхан байна. За вэ Сүхбаатарын Баянлэр сумын яриад. Хөдөлмөрийн Баатар Ламжив гэдэг хүний баг уу Алтан унганы аймгийн алдарт байж хамраагдаг байна. Бороо маань энэ жил 7 оролдлоо. 7 дахь оролдооноо сургуулийнхаа сайхан оролдож 5-т орлоо. Аймгийн наадамд харагдаад, сумын наадамд харагдаад, сумын урд үстэй харагдаад. Яран морцон болгонд орсоо. Энэ наадууны эцэг тал нь Монгол хэр азарганы эзэн Төвшингийн Пүрвдэр жах юм аа. Хэр азарганы гал үр юм байна. Их тал нь манай Нугаатууны аав юм Нугаатууны ихтэй юм аа. Наавах Басан Хөврлбаатар гэж энэ мөрөө. Доронтой аймгийн ирсэн Монгол авиат юм Сүрлбаатар гэдэг юм. Өрөөнийх удам өгчлээ. Энэ манай унгаа одоо. Тэгээ битүүмөр. Урдум нь багшаа наадамд нэг орсон. Битүүмөрөө. Тийм л амжилттай. Баянжидын баяр төрөсөн хурдан хаяадангийн үрэлдэн Баянлэр сумын бүхэн багийн уяач Хавтуирын хажуун хүрүү магнаа Баянлэр сумын Шират багийн уяач За энэхүү Сүхбаатар аймгийн Баянлэр сумын Тэрвишийн мэжиг зүрэн захиралтай ерөнхий боловсролын сургууль үүсч өгснээ 80 жилийн өмөр цэнгэл наадмын хурдан соёлын насны мөртийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөдөлгөөдийн алдар цолыг дуудаж байгааг үзэгчтэй хүндэлтэн гарч байна. Сүхбаатар аймгийн Баянлэр сумын Моононгийн зөвтгөрийн хурдан хайлан үрэ төмний эхийн алтан жолоо өргүүлж Баянлэр сумын Ширэтөгийн уяа содон зэрэнгийн бат мөнхийн хурдан хайрын ам үзэн дуртасан бол Баянлэр сумын угуул хүний гавьяа дамж аймгийн алдарт уяаж галсан давсан Хөрөлбаатарын хурдан зээрдрэ айргийн 3 дуртаж за Баян багийн уяаж Бэгцэрэнгийн бацгийн хурдан сартай өргөн үрэ айргийн 4 дуртаж Ширэтөгийн аймгийн алдарт уяаж Монгол улсын алтан унганы эзэн Ламживын амар сайхны хурдан бор үрэ айргийн 5 тус урдлан Ойсон эцэн унсан гүгээд наадамчин олнон байсгалаа. Ингээ төрүүлж харагдсан хурдан соёлонгуудын алдар цолыг одоо дуудаж байгааг эрхэм үзэгчтэй авахын дэлтэн гарч байна. Өмнөдөр тал даяаргай хамшиг амдуудайга тэдэр хөлгүүдээ. Энэ надын өмнө комсолыг өрнөндөрөг Иргэнадын өмнө сөксөлийг тэмдэглүүлсэн Магтааж варсгүйрдэн тавамдууд варсгүйрдэнтэй Элдэлдэлсийн эрдэсийн шинд варсан Эвхэ Монголын элбэг жаргалан Хотон олмайт хоргон жолоо хурдан хөлгүүдээ За энэхүү ерөнхий боловсролын сургуулийн дүүхэн яруу алдарт 80 жилийн өмөр цэнгэл наадмын хурдан соёлын уралдаан төрүүлж харагдсан хурдан хөдөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. За өнөөдрийн хоёр цэнгэл наадмын хурдан соёлын уралдааны түрүү өмнөг бол одоо өргөмжлөл алтан медаль 500 мянган төгрөгөөр одоо шагнаж өрөвшүүлж байгаа. За мөн дээрээс нь одоо Сүхбаатар аймгийн Баянлэр сумын угуул ардын боловсролын тэргүүний ажилтан Тэрвишийн хань ижил үр хүүхдүүдийн зүгээс түрүү өмрийг одоо хурдан удмын даагаараас одоо давхар шагнаж өрөвшүүлж байгааг эрхэм үзэгчтэй авахын дэлтэн гарч байна. За ингээ хурдан соёлын Тэмэрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөдөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж баяр хүргэлээ. Аймгийн Баянлэр сумын угуул Доронтой аймгийн Хэрэн суманд ажил дамжуулдаг Гасан давхан Хөрөлбаатар хүн байна. Өнөөдөр бас төрөлх нутагтаа ирж сургуулийнхаа эрүүл мэндийн төвийн түүх 80 жилийн од соёлмор айрдсан маш баяртай байна. Энэ үл ерөнхийдөө битүүрээ миний дүүгийн одоо хурдан бүс талан удаа орсон бус устаас айргажсэн хөрөн морны эцэг нэгтэй ийм ад байгаа. Төмний их entertainment үзүүлж байна. Монгол эх орныхоо
онгон байгалийн зэрлэг цэцэгсийн шимээр өрөнд орны дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулан бүтээв. Талын цэцэгсээс таны ярьсан. Boys Brand. Хөгжилтэй аялал компани. Та ажлын стрессээ тайлж, хамт олон эсвэл хайртай гэр бүлтэйгээ амралт зугаалгаар явах гэж байна уу? Тэгвэл хөгжилтэй аялал компани Бээжин, Шанхай, Хайнан, Таиланд, Вьетнам, Хөх хот, Жанжижи, Тэнгэрийн хаалга, Утайгүмб, Манжуур, Улаан-Уд, Итгэлт хамт байгаль нуур Дубай аялах боломжийг олгож байна. Нүд сэргээж сэтгэл баясган байгаль хүний гараар бүтээсэн гайхамшигыг харж зэрлэг амьтдтай зураг ахуулж заваар аялж зүүдэнд жоромгүй зүйлтэй учрах болно. Бид таны цаг зав, мөнгийг хэмнэх хамгийн хям зардлаар гайхалтай сайхан аяллыг бэлтгэх болно. Хөгжилтэй аялал компани. Холбогдуулалтаас 9940 77 24. Мөрөдлийн театр. Дундын бүсгүй шуудраа. Сарж байдгийн BBC DVD. Янамтай. За би чамаа хүлбэд үнсгээгүй шүү, ороод үнсээ шүү чи. Текстчээр толгой дээрээс вартац чигнаад би 3 минут ухаалж байгаа сая орж ирдээ. Ас холоос ирсэн ханы чи яаж гондоож явуулах юм? Моцаличнаас зүгээр гаруу хүн байж. Английн түвшний соёлын дугаар 19 цагаас. Дундын бүсгүй шуудрам. Нэмхэрүүн. Mix Travel компани Улаан-Уд байгаль нуур Итгэлт хамгийн аялалда намрын хямдрал зарлалаа. Аялын үн 220 мянга боллоо. Байгаль нуурын иргэдээр амарч Улаан-Уд хотоор зугаалж Итгэлт хамбад мөргөх аялалда та бүхнийг урьж байна. 7 хоног бүрийн пүрэв гарагт 3 шөнө 4 өдрийн тогтмол аялалтай. Та бүхэн анги хамт олон албан байгууллага найз нөхдөөрөө хамгийн хямд аяллыг сонгоорой. Аялах утас 88-3 93 9664 92 92 Mix Travel компани. Гэхдээ та нэг зогцуулчаач тээ. Би харин ажил амжихгүй байна. Гүй та. За болио. За би өөрөө болгоё шиг. За. Хи. Ээжээ хүүхэд авчих гэсэн чинь амжихгүй гэдэг. Оо хөрхтэй. Ер нь тэгэж юм уу? Ээжнэрээ байнга л хүүхэд бацуулаа гэж тэрний оронд ш баярлуулъя л да. 10 сарын 1-2-нд UB Pulse Ахмадын баяр 2018 тоглолт болгож байгаа шүү дээ. Үгүй худлаа. Манай ээж чинь тэгээд бид нар цөг удахгүйгээд имлэгт хэвдэхээр хэвдэхгүй, совлилд явгүйхээр явахгүй, юм үзэхээр үзэхгүй худлаа. Үгүй чи ээжигээ яаж хийж ятгаж байгаа чи үзүүл. Манай ээж яг тэгсэн бохгүй юу? Гол нь тэнд чи байж тоо содон пүүцийн бүх ахмадуудад гоё бэлэг өгнө. Хайртай дуучтанд дуулнаа. Чи тэгээд жилд ганцхан удаа болдог баяраар гэртэн ганцаарыг нь баялах гэдэг юм уу? Наа чи бүх ахмадууд бүгдээр үзэх гэдэг. Би өөртөө ээжтэй билет авцсан. Билет наагур. UB Pulse кассаар худалдаалж байна. Дээрээс 1919-т үнгүй хөргөж өгч байна. Тэгье. Билетүүдтэй нь олъё. Жилд ганцхан болдог баяр шүү дээ. Энэ л өдөр бүр хүүхдээ өсгөн хүмүүжүүлсэн ачиг тэмдэг магтан дуулын. Энэ л өдөр ус та бүтээсэн гавьяа зүтгэлийг тэмдэг багтан дуулын. Энэ л өдөр амьдралд тань тохиолсон аз жаргалтай мөч бүхнийг нь бид дурсан дуулын. Энэ л өдөр хүрлцэн ирэх азай буурлуудын гам бид шаргааж дуулъя. Ахмадын баяр 2018 10 дугаар сарын 1-2-нд UB Pulse. Энэ үйл утаанаас хол байшиндаа 5 дахьтай сайхан үйлчлэмөр байна. Ямар арга байна? Зөвхөн танаа байшин зориулсан халаатын шийдлийг хамтдаа хийцгээе. Эхлээд танаа байшин дээр чи очиж бодит хэмжилт хий. Дараа нь танаа байшин зориулж мэргэжлийн шийдлийг гаргана. Бас бүрэн автомат цахилгаан зуух халаалтын системийг мэргэжлийн түвшинд үсгэнэ. Ингээд танаа систем бэлэн боллоо. Танд санал болгож буй хамгийн сүүлийн үеийн төхөөрөмж. Та алсын зайнаас гар утсаараа халаалтаа тохируулах боломжтой. Ая тухтай сайхан үйлчээрэй. Атморыг сонгосон баярлалаа.
За Монголын хурдан мөрний цөм өгшил нутаг болсон Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумнаас зохион байгуулагдаж буй Баян дэлгэр сумын ерөнхий боловсролын сургууль үүсч өгсөний түүхэн яруу алдарт 80 жилийн өн бэрцэнгэл наадам хурдан дагны хуралдаанаар үргэлжлэн үзэгчтэй ахын дөрж байна. За хурдан дагны хуралдаанд газар газраас угаларсан 81 хурдан шандас ирээдүйн өмнө өгөөд өнөөдрийн бэрцэнгэл наадам алтан доосон үргэж бүлгийн шандас шалгагаар инхүү одоо гарааны зургаар хөтөлсөн байгаа. За эдэн дотор өнөө жил одоо сумынхан бэрцэнгэл наадам болон аймагтан дөрүүлсэн Монгол улсын авраг малчин Чулуунбаатарын Ганжигүрийн хурдан харалдааг дэргүүтэй олон зуутай хурдан үлгүүд одоо мордсон байгаа. Хүрэнгийн уурхайн одоо 70 жилийн өн бэрцэнгэл наадам аяр гэдэж байсан Баян дэлгэрийн 2 хүрэн дааг одоо хоёулаан бос одоо мордсон байгаа харагдаж байна. За хорчлоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумнаас зохион байгуулагдаж буй Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын ерөнхий боловсролын сургууль үүсч өгсөний түүхэн яруу алдарт 80 жилийн өн бэрцэнгэл наадмын хурдан даагарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан харагдаа. За 100 өмнөтэй сайхан хар даагууд одоо өшөөлөд гарч байгааг үзэгчтэй охин долтон гарч байгаа. Сүхбаатар аймгийн баруун урдсан юу яаж Хамбаатарын Баян мөнхийн хурдан алтар даага. Наадад нь улаан зэжмнэтэй засмалтай сайхан шарга дааг одоо гараад ирсэн Дорнов аймгийн дэлгэр сум юу яаж Баян дэлгэрийн хурдан шарга дааг өнөөдрийн хурцэнгэл наадам нэлийн одоо өдөр дүүхэн гарч ирсэн өршөлж байгааг үзэгчтэй охин гарч байна. Цагаан утастай үхэтэй сайхан цоохор дааг одоо гараад ирсэн энэ бол одоо хурдан хонгормортой Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Баярын мөнгөн зааны хурдан будан дааг байна. Наадад нь ногоон утастай үхэтэй сайхан халдсан дааг одоо гараад ирсэн Сүхбаатар аймгийн халдсан сумын Инкватрын Батэрдны хурдан халдсан дааг гарч ирсэн уршиллаа. Шаратны зөвхөстэй сайхан бордааг өнөөдрийн наадамд үзүүрийн хитэн дааган дээр гараад ирсэн байна. Энэ бол одоо Баян багийн уяаж Хоцронгийн мөнгөтэй хурдан бордааг юм байгаа юм. За хийн дээр яваад 24 номертэй ногоон утастай үхэтэй сайхан зээр даагууд одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж нас учрын Батлэгрийн хурдан хүрэн даагууд одоо гарч ирсэн байна. Ягаан утастай үхэтэй сайхан бордаагаад хар даагууд одоо гараад ирсэн энэ Дөхөн багийн уяаж Дүүрэн баярын амар мэндийн хурдан хар дааг одоо гараад ирсэн байна. Дүүрэн баярын амар мэндийн хурдан хар дааг юм байна. За ингээ хурдан даагны хуралдааны өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн баруун урдсан уяаж Хамбаатарын Баян мөнхийн хурдан алтар дааг гараад ирсэн уршилж байгаа. Наадлаар нь ахаад одоо том үхэтэй сайхан хар дааг уршиллаа. Энэ бол одоо хурдан хэрмөртэй Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт уяаж Пуушигны Ямгалан Баатарын хурдан хар дааг байна. За үзүүрийн 3 хар даагны хамгийн цааталд нь яваад байгаа хар даагууд одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дөхөн багийн Монгол улсын авраг малчин аймгийн алдарт уяаж Санжааживын Чулуунбаатарын Ганжигүрийн хурдан хар даага өнөө жил одоо сумандан дөрүүлээд Сүхбаатар аймгийн бэрцэнгэл наадам мөн одоо дөрөв мянгаад уртсан нийтийн бол одоо 7 дөрвөл нэг ам үзүүлчихэд байгаа ийм одоо хурдан дааг юм байгаамаа. За энэ хэдэн даагны хамгийн ард талд нь бол одоо Баян багийн уяаж Хоцронгийн мөнгөтэй хурдан бордааг сая одоо харагдаад өнгөрлөө. За дөрөвдөр яваад байгаа цэжнэтэй сайхан шарга даагууд одоо Дорнов аймгийн дэлгэр сумын уяаж Баян дэлгэрийн хурдан шарга дааг мөн одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. Цаадад нь бол одоо жаргалын даваа дөрчийн хурдан зээр дааг гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За ингээд өнөөдрийн хурцэнгэл наадмын хурдан даагны уралдааны өнгөн дээр одоо 3 сайхан хардааг гарч ирээд одоо сэрэгэн өтөлсөн. За нэлийн одоо том өвгөд унчирсан сайхан хардааг одоо хөтөлж уралдаад байгаа. Энэ бол одоо 15 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хурдан хэрмөрөнд дөрүүлгээд 16 оны Монголын шүгэн хурдан мөрдийн их хурд уралдаанд 7 хурдуулж ирсэн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт уяаж Пуушигны Ямгалан Баатарын хурдан хардааг юм байгаамаа. Ари хэдэн даагныхын өнгөн дээр Дорнов аймгийн дэлгэр сумын Баян дэлгэрийн хурдан шарга дааг гараад ирсэн Хинтэн аймгийн Дархан сумын бэрцэнгэл наадам өнөө жил одоо дөрүүлээд аймгийнхаа мөрөн бүсэд хайрагдаад сумынхаа наадам болон Алтан ширээ сумын бэрцэнгэл наадам мөн одоо харигдсан юм одоо хурдан дааг байгаа. За хурдан хонгормортой Баярын мөнгөн зааны хурдан будан дааг хамгийн наадаар нь гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Бүдэгтэн улаан шар зоон амнаатай хээр дааг гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Төвийн багийн уяаж Жаргалын аваад орчийн хурдан хээр дааг гарч ирсэн байна. За тархин дурлаад усан баруун уртын Баян мөнхийн хурдан алтар дааг жаахан ойшилжээ. Мөн одоо Жаргалын аваад орж алдартай хурдан зэр дааг нь үзүүрийн хэдэн дааган дээр мөн одоо гараад ирсэн байгаа. За ингээд хурдан даагны хуралдааны өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Пуушигны Ямгалан Баатарын хурдан хар дааг Чулуунбаатарын Ганжигүрийн хурдан хар дааг хоёулан одоо сэрэгэн сайхан өтөлсөн аваарэ. Баярын мөнгөн зааны хурдан будан дааг аяргийн дөрөв дээр гараад ирсэн уршилж байгаа. Дорнов аймгийн дэлгэр сумын Баян дэлгэрийн хурдан шарга дааг аяргийн 3 дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. Мөн одоо Жаргалын аваад орчийн хурдан хээр дааг Жаргалын даваад орчийн хурдан хүрэн дааг гэсэн ах トゥ хоёрын даагаас одоо үзүүрийн хэдэн дааган дээр гарч ирсэн уралдаад байгааг үзэгчтэй охин дэлгэн гарлаа. За өнгөний 2 хар дааг өнөөдрийн наадамд ер нь тун дөргөн байгаад байгаа байна да. За ялангуяа одоо наадмын хар дааг нь өнөө жил одоо 7 дөрвөлж нэг ам хүзүүлчихэд байгаа ийм одоо хурдан дааг Алтан дээрээ ууны төрийг дэглэг засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд тархинд одоо зарлуусаар байгаа жаахан ойшилсан байгаа юм. За өнөө жилийн одоо 8 9 10 дахь журагт давхар ян болж байгаа юм болоо та. За араас одоо ногоон овцтой үхэтэй сайхан хүрэн даагаар ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын нас учрын Батлэгрийн хурдан хүрэн даагийг алдуулын Батсангуул гэдэг хүү одоо унжирлуулж байна. Өнгөн дээр нь одоо сайхан хар дааг одоо гараад ирсэн уршилдаа Сүхбаатар аймгийн халдсан сумын байж Шархунан мэрмэгнэ хурдан хар дааг орж иржээ.
За жаргалын аваад орчи хурдан хээр дагууд одоо энэ 3 дагны дунд талд одоо гараад ирсэн уршилж байгаа хамгийн ард талд Сүхбаатар аймгийн Дорнов аймгийн дэлгэр сумын үеж буян дэлгэрийн хурдан жаргал гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын жаргалын аваад орчи хурдан хүрэн даг энэ 4 дагны хамгийн ард талд нь гарагж байгаа ногоон уцтай хүүхэдтэй хүрэн дагууд одоо халдсан сумын үеж нас очрын бат дэлгэрийн хурдан хүрэн даг юм байгаа юм. За энэ хэдэн дагны хамгийн ард талд нь яваад байхын цоогор дагууд одоо хурдан хонгормороо өнөөжил одоо баян дэлгэрийн бүсийн уралдаанд аяр гэдүүлсэн баярын мөнгөн зааны хурдан мутан дагаа өөрийг нь одоо унган атуу гэсэн байгаа хаата. За өнгөн дээр нь одоо сайхан хардаг одоо урьдаад байгаа Сүхбаатар аймгийн халдсан сумын шархнан мэрмэгнэ хурдан хардаг бол одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. Сүхбаатар аймгийн халдсан сумын шархнан мэрмэгнэ хурдан хардаг. За түрүүнээс одоо Сүхбаатар аймгийн халдсан сумаа шар хүүхний утган мэрийн хурдан хүрэн дааг одоо үзүүрийн хэдэн даган дээр бас одоо гарч ирсэн байгаа харагдаж байсан. За өнгөний хоёр хардагны тоосон нөрөөтэй юм аа. За аргагүй одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сум гэдэг бол одоо их хурдны үлгий сайхан нутаг байгаа. Энэ нутгаас өнөө жил ихэд одоо Дүнжин гаруй хурд уралдааны азарганы дөрөв засгийн газрын өвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны азарганы дөрөв одоо тус одорсон байгаа. Засгийн газрын бүсийн уралдаанд 3 харигдсан Намжлын давааны хурдан мормор байна. За мөн одоо Хөшигний Амгалан баатарын хурдан согоо хойрмор байна. Засгийн газрын бүсийн уралдаанд харигдж байсан Галцсан Дувхан Эрдэнэ жолооны хурдан хүрмөр байна. За гих мэтлэн бол одоо сахтай хурдан өмнөхөд баян дэлгэр нутгаас олон дөрөн гарсан байдаг. За энэ хоёр дагных нь өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын шархнан мэрмэгнэ хурдан хардаг. Баярын мөнгөн зааны хурдан цоохордаг хоёр бол одоо хэвээрээ байгаа. За 3 дагны хамгийн ард талд нь Дорнов аймгийн дэлгэр сумын буян дэлгэрийн хурдан шаргадаг гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын жаргалын аваад орчи хурдан дээрдэг. Мөн одоо баян дэлгэр сумын төвийн багийн уяа жаргалын аваад орчи хурдан хэрдэг гэсэн одоо ах トゥ хоёрын даг хоёр ламбас өнөөдөр энэ ерөнхий боловсролын сургууль үүсч өгснээ 80 жилийн өмнө цэнгэл наадмын хурдан дагны уралдаанд үзүүр дөхөн одоо сайхан дархан дурлаад байгааг үзэгч та охин харж байгаа. За хурдан дагны уралдаан үнэхээр бол одоо шимтэйхэн сайхан болж байгаа. За араас бол одоо тэнгэр зэглэнэтэй сайхан хүрэн даг орж ирсэн. Өнөө жил одоо сумынхан бэрцэнгэл наадмын хамаа хүзүүн дурлаад хүрэн зүгтийн урхан 70 жилийн өмнө бэрцэнгэл наадмын мөн одоо хамаа хүзүүн дурласан Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын дэлгэр багийн уяаж Жамбал жимцэн бодыг Тунгалаг баатарын хурдан хүрэн даг орж ирлээ. Аймгийн алдарт уяаж Баатар үеийн хурдан хэр азарганы эцэгтэй ийм одоо хурдан дагваад бүрэнгийн 70 жилийн өмнө бэрцэнгэл наадмын хөдөлж байгаа хамаа хүзүүн дурлсан байгаа юм. За ард дээр нь бол одоо жаргалын аваад орчи хурдан хэр дагваас одоо хэвээрээ байгаа. Гарсан дагаас их сайхан дархан дурлаад байгаа. За Тунгалаг баатарын хурдан хүрэн даг өнөөдрийн наадмын одоо Тунчиг хооноос орж ирлээ те. За ер нь одоо хурдан байгаа даг байна те. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумаас одоо 2 хүрэн даг Сүхбаатар аймгийн Төмөн зүгт сумын Мөнхөн сумын бүрэн зүгтийн урхан 70 жилийн өмнө бэрцэнгэл наадманд аяр гэдэж байсан. За тэр 2 хүрэн дагны нэг нь бол одоо энэ Будын Тунгалаг баатарын хурдан хүрэн даг өнөөдрийн наадманд одоо газрын талыг одоо өнгөрөхөд хурдан дагны уралдааны үзүүрийн таман даг руу орж ирлээ. За түүнийх нь ардтал дээр ногоон оцтой өгөд 24 номертэй мөрц хүрэн дагуулсан одоо энэ бол одоо алдуулын Батцангууд хүүгийн хүнч урдуулж байгаа Сүхбаатар аймгийн халдсан сумын нас очрын батлагрын хурдан хүрэн даг юм байнамаа. За баярын мөнгөн зааны хурдан Будын даг бол одоо энэ хоёр дагныхаа өнгөн дээр түүнийх нь ардтал дээр хурдан хэрмөртэй Пуушигны Амгалан баатарын хурдан хардаг одоо гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Пуушигны Амгалан баатар гэж унган адууныхаа зөвлөлийн гүн онхоргоо дээр амтай дөрвөлжин намаг дардаг ийм одоо залуухан сайхан уяач хүн байдаг. За анхны их хурд уралдаанд одоо хурдан бараацаргаанд одоо турлуулж байсан Галсан давхаа Мононгон одоо хүүхдэн юм байгаа юм. За ингээд дүүгийнхэн одоо ахыхаа одоо авга ахтан бол одоо өргүүлсэн ийм одоо уяач хүн байгаа. За ингээд хурдан дагны уралдааны өнгөн дээр бол одоо Ганжигүүрийн хурдан хардаг мэдэн сэрэгтэн хөтөлсөн хэвээрээ. За Авраг Чулуунбаатар гэдэг хүн аргагүй одоо адуу сайтай сайн үж урдлуулдаг. За Монгол хүний уугуул хөдөлмөрлөг мал маллах ухаанд одоо гаргуул сайхан одоо эзэмсэж Монгол улсын авраг малчин хэмээх эрхэм сайхан алдрын зэрэг төрсэн ийм одоо сайхан буурал уяач хүн байдаг. За түүнийгөө Дөхөн багийн уяач Ганжигүүрийн хурдан хардаг өнөө жил одоо гайхалтай сайхан хурдан байгаа. Сумынхан бэрцэнгэл наадмын 4 магнад хурлаа Сүхбаатар аймгийн бэрцэнгэл наадмын мөн одоо холдруулсан. За ер нь одоо хардагтай хандлах одоо өнөө жил одоо тун зөвхөн байгаа да. Алтан дэргэний дөрвийн таглаг наадманд бол одоо баян дэлгэрчүүд хардаага нэлээд нэг өрхөн харж байсан харамсалтай нь одоо хардаага одоо сайхан дархан дурлаж байгаа жаахан очирсан байгаа юм. За гэхдээ одоо олон даггурын ард дээр тагсан нэрээгүй байгаа алтай байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хардааг бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын байж шархнан мэрмэгнэ хурдан хардааг гарч ирсэн уршилж байгаа. За Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын төвийн багийн уяач баярын мөнгөн зааны хурдан ботондаг аяргийн дөрөвдөр Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын дэлгэр багийн уяач Жамбал жимцэн бодыг Тунгалаг баатарын хурдан хүрэн даг орж ирсэн. Сумандан харагдсан юм одоо хурдан даг байгаа. За арын дагнуудыг одоо үзэгч та охиндоо сайхан харуулж байгаа. Пуушигны Амгалан баатарын хурдан хардаг тархин дурлаад усан жаахан үлдээ. Жаргалын аваад орчи хурдан хэрдэг сая одоо харагдаад өнгөрдөө. Цэнхэр уцтай хүүхэдтэй хүрэн даг нь баян дэлгэр сумын уяач дөрвдөрмийн тэрэн дөрчи хурдан дээр даг орж ирсэн уршилдаа. Цаад алтан сайхан хул даг орж ирсэн Ширээ туугийн уяач Гам баатарын мөнгөн баатарын хурдан хул даг орж ирлээ. За мөнгөн баатарын хурдан хул даг өнөөдрийн наадманд бас л одоо дээгүүрхэн уралдаг таамагтай байсан ийм одоо хурдан даг байгаа. За түүний төрсөн дөө Гам баатарын Ариун баатарын хурдан хүрэн даг одоо мартсан байгаа да. Сумандан харагдаа бүрэнгийн 70 жилийн уурхан гойн гих хоёр зэнгэл наадманд мөн одоо харагдсан хурдан хүрэн даг байгаа.
За жаргалын даваадурчи хурдан хүрэн даган одоо тархин заахан уралдаад байгаа. Гарсан цагаас их заахан тархин уралдаад байгаа. Зөвдлийнхэн үнийн охоргоотоор төвдийн маламгтай заахан зээрд одоо ороод ирсэн байгаа. Энэ бол одоо баянлаг сумын үеж дөрвдөрмийн зэрэндүрчи хурдан зээр дагуулж ирсэн. Цаад алт нь 24 номертой амарсан Сүхбаатарын халдсан сумын үеж нас учрын бодлогын хурдан хүрэн даг одоо гарсан цагаас их тархин уралдаад байгаа. Халдсан сумын мэрмагна хурдан хардаг. Хөнгөн дөрөн дорн ваймгийн дэлгэр сумын үеж баянлагын хурдан шаргадаг одоо гараад ирсэн байгаа. За араас бол одоо энэ Сүхбаатарын халдсан сумын нас учрын бодлогын хурдан хүрэн даг одоо ер нь замаасаа нэг одоо хулигж усгаад байгаа юм одоо даг байна да. Чигээр явах юм бол өнөөдөр наатан зээр даг бас л одоо үзүүр хитэн дагны мэдэн одоо ойрхон тусаж мэдмээр л одоо хөлтэй байгаа даг шиг байна. За Дорн аймгийн дэлгэр сумын үеж баянлагын хурдан шаргадаг бол одоо Хинтээ аймгийн дархан сум үүсгэн байгуулагдсан 95 жилийн өмнө зингэл наатан өнөө жил одоо дөрөв мөнгөнд дурлалсан аймгийн хамрын бүсийн урд мөрдийн уралдаанд харагдсан. За мөн одоо дэлгэр сумын хам бэр зингэл наатан харагдаад алтан ширээгийн наатан бас одоо харагдсан ийм одоо хурдан даг байгаа. За өнөө жил одоо Сүхбаатар аймгийн баянлагын сумын бэр зингэл наатан болон бүрэн зөвхөн уурхаан 70 жилийн өмнө зингэл наатан тусуур одоо аман үзүүнд дурлалсан дэлгэр багийн уяа Жамбал жимцэн бүдийн Тунгалаг баатарын хурдан хүрэн даг бол одоо хайргийн уралдаар гараад ирсэн. За Дорн уугийн дэлгэрхийн баянлагын хурдан шаргадаг бол одоо үзэгчтэй охинд харуулж байна. Баяр зингэл наатмын өмнөх өдрүүд бол одоо хурамсгалын хур харилцсан газар жигтэй газар татвартай ямар ч одоо хөндлөнгийн доосгүй үнэхээр одоо хоёрхонтой наатан одоо зохион байгуулагдаж байгаа. Үзэгчтэй охин бол одоо толтон гарч байна. За хүрэн даг Тунгалаг баатарын хүрэн даг аргагүй одоо төрмөл хурдан өмнөх байлаа. За энэ хурдан хүлэг бол өнөө жилийн наатан ер нь мордсон болгондоо бол одоо эргэдэд төрүүлээд байгаа. Эргэдэд төрүүлэгтэн бол одоо аман хүзүүнээс ороогүй байгаа ийм одоо хурдан даг юм байлаа. Алтан ууны наатан дарн одоо жоохон доохноор тагцсан байхаа. За ард дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн баянлагын сумын төвийн багийн уяж баярын мөнгөн зааны хурдан бодон даг одоо гарч ирсэн. Мөнгөн зан уяачиг бол одоо сүүлийн үед хурдан мөрсөн гэж та бүхэн хурдан хөнгөрмөрөн одоо андахгүй сайн одоо таних болсон. Сүхбаатар аймгийн мөнгөн сумын аймгийн алдарт уяж ядмын бодолцоо одоо хурдан хөнгөрмөрийг нь урьж одоо хурдлуулд юм байгаа юм. За ингээ хурдан хардаг өнөөдрийн наатан ер нь одоо хол тасарчи. Бараг одоо хагас километрийн эрдээ одоо тасарсан байгаа. Энэ сайхан хурдан хардаг бол одоо Сүхбаатар аймгийн баянлагын сумын Дөхөн багийн Монгол улсын авраг малчин аймгийн алдарт уяж Санжааживын Жуланбаатарын Ганжигуурын хурдан хардаагаа. За хардагч одоо аргагүй хурдан байгаа даа байна. Өнөө жил одоо мордсон наатан болгондоо төрүүлсэн, долоо төрүүлсэн, нэг аман хүзүүлсэн гэсэн байгаа. Алтан дээр ууны төрийг тэглэг наатан дархинд одоо зарлуулж байгаа жаахан ойжилсан. За ер нь одоо даагны уяа давдаггүй гэж одоо хуучуулын үг байдаг. Аргагүй одоо үний юм а. Хардаг бол одоо ингээд аравдагдахгүй ягараа. Сүхбаатар аймгийн баянлагын сумын ерөнхий боловсролын сургууль үүсгэснээр түүхэн эрүү алдарт 80 жилийн өмнө зингэл наатмын хурдан дагны уралдаан төрүүлэн ирж төмөн олныг байсгаж тодмогнаа дурган жодоо өргүүлж байна. За аврагч укагийн аврагуудан гэдэг мөр шарвын мөнгөн шагаад ирсэн говийн бүсэд төрүүлсэн энэ одоо аймаг сум орнуудтай аргагүй одоо олон дөрүүлж аргиж байсан. За тэр одоо хурдан сайхан будан мөрнийх нь одоо арын залгаа болж Ганжигуурын хурдан хардаг өнөө жил одоо ингээд 8 дахь дөрвөгээ хүртлээ. За аман хүзүүнд бол одоо өнөө жил сумынхан мэр зингэл наатан аман хүзүүлээд хөрөнгөний 70 жилийн хойд мөн одоо аман хүзүүнд дурдалсан Жамбал жимцэн бодоо Тунгалаг баатарын хурдан хүрэн дагуул одоо аргагүй хурдан баталж аман хүзүүнд дурдаллаа. Ганжигуурын хурдан хардагтай ер нь одоо ойрхон уралдаг даган өнөө жил одоо Тунгалаг баатарын хурдан хүрэн даг байна. За төвийн багийн уяж баярын мөнгөн зааны хурдан хүрэн бууралдагийн хөө айргийн урал дурдаллаа. Хурдан хонгормортой баярын мөнгөн зан уяж өөрийнх нь унган адуу. За Дорн аймгийн дэлгэр сумын уяж буян дэлгэрийн хурдан ширгадаг айргийн дөрөв дурдаллаа. Бас л одоо олон даггур яны даг аль хэзээ нэмрэн дэвхлэн олчихсан ийм одоо хурдан даг байна. За арын хитэн даг нь харин одоо бөөнд дүүх юм а. Хамгийн зүүн гардалтан шар хатан үзүүртэй заахан хүрэн даг ороод ирсэн байгаа. Энэ бол одоо баян дэлгэр сумын Ширээ дуугийн уяж Камбаатарын Ариун баатарын хурдан хүрэн дагаа сумандаа харигдсан бүрэн харигдсан. За ингээд Ариун баатарын хүрэн даг өнөөдрийн наатанд айргийн дав дурдаллаа. Тэрэн дөржин дээр даг 6 дурдаллаа. Батталгэрийн хурдан хүрэн даг халзангаас ирсэн 8 дурдаллаа. Жаргалын даваадорчийн хурдан дээр даг нэлээд дээгүүрхэн орлоо. Халзан сумын уяж Инкватын Батэрдний хурдан хүрэн халзан даг өнөөдрийн наатанд 9 орлоо. Ширээ дуугийн уяж Хамбаатарын Мөнгөн баатарын хурдан хул даг одоо 10 орж ирлээ. Аймгийн алдарт уяж Буушгины Амгалан баатарын хурдан хардаг тархин зайхан уралцаар байгаа 11 одоо хурдан орж ирлээ. За өнөөдрийн мэр зингэл наатны хурдан дагны уралдаан үнэхээр бол одоо галтайхан сайхан уралдаан гарлаа даа. За номергүй үгээдтэй сайхан цавдар дагуул одоо 12-д орж иж байгааг үзэгтэй охин гарлаа. Сүхбаатар аймгийн баянлагын сумын төвийн багийн уяж жаргалын аваадурчийн хурдан ярьдаг тэг хорон номертой марцсан гарсан цагаас их тархин дуралцаар байгаад 13 хурдан орж иж байгааг одоо үзэгтэй охин гарлаа. За арын дагнуудыг ахаа бүгдээрээ хамтаа харъя. Сүхбаатар аймгийн халдсан сумын шархнан мэр магна хурдан хардаг энэ одоо орж иж байгааг үзэгтэй охин гарлаа. Мөн одоо халдсан сумын шар хүүгний утган мэрийн хурдан хүрэн дагнуудын наатанд нэлээд дээгүүрхэн бас одоо орж ирлээ. За би Сүхбаатар аймгийн баянлагын сумын Дөхөн багийн сумын алдарт байж Чулуунбаатарын Ганжигур гэдэг хүн байна. Миний даа болохоор зэрэг эцэг тал нь Сүхбаатар аймгийн баянлагын сумын Дамдын зүрэнгийн хурдан шар галзацрны төлөө миний найз надад гүү тавьж яаж хэлж би нэг гүү тавьсан. Эхний болохоор зэрэг Адам өвгний миний Адам өвгөн болохоор Онгон сумын Сонгон дагуугийн гам бол гэдэг хүн байдгийг.
Тий, тэр үнэ маань хордоо адууных нь баян юм аа. Амжилт болохоор зэрэг Сумынхаа баяр наадам төрүүлсэн. Аймгийн наадам төрүүлсэн. За орон нутгийн наадам дээр нь бүгдэд нь төрүүлсэн тий. Нийт одоо 8-9 ч төрүүлчихв. Тийм одоо байна. Хэс Хөдрамгийн Баянлаг сумын Хамбатар Ариун Баатрыг дүн байна. Тань сайхан сургуулийнхаа 80 жилийн үед хүрэн даам сайхан тавллаа. Тэгээ миний хүрэн даах 5 уралдаж 5 орж байгаа. Сумандаа гурлсан. Бүрэн зөгтөө уурхын 70 жилд дөрвөлсөн. Миний хүрэн дааны удам өгшилгөөл Баянлаг сумын Сүхбаатарын зогтөө иргэд сумын алдарт байж ахмаас нь хавар бэлгэнд ирсэн юм аа. Тэгээ энэ их тал нь зогтөөрийнх юм гаан Будаа зарганых нь төлгөөнөөс гарсан. Энэ хүрэн дааны маань эцэг нь болохоор зогтөөрийнх юм аа саарлаа зэрэг байдаг юм аа. Тэгээ уг горол нь бол энэ аймаг алдарт байж энэ амар сагаахын хатуунууд энэ сайхан саарлаа зэрэг хурдан азраг байдаг юм аа. Тэрний удам өгшөлтэй даага байгаа юм аа. Дэлгэрэг Ямал Жонцын бодогдох юм байна. Миний өрн дагаар нь одоо 7 хон оруулж. 7 оруулахад 6 орлоо. Амуу удаас хойш орж үзсэнгүй. 4 амуу удаас орж. Удам өгснө болохоор аймгийн алдарч Баатарыг бүгд нь хайр азрын тал. Ихийнхэн тал бол сумын алдарч Алтай гэдэг үний их тал орно. Дээд их. Миний аав Ямал Жонц гэдэг үний нэг хали алдар байсан. Тэрний ус орж ирнэ. Хоёр тал яваа огшилтэй. Тийм даага. Бүрэн зөвхөн ам удаа. Алтай угаандаа яваад жоохон дагар орсон. За удан даага энэ манай өөрийн унгаад байна. Дагаа. Сая тэгээ сайхан орсон. Энэ хавар нь 3 аравтраас 2.1 сая 4 хувийн найрагч байна. За энэхүү Сүхбаатарын Баянлаг сумын ерөнхий боловсролын сургууль үүсгэсний 80 жилийн өмнө зангид наадмын хурдан дагны уралдаанд төрүүлж харагдсан хурдан ирээдүйн өмнө экодын алдар цолыг дуудаж шагналыг гардуулан хөгж өргөж байна. Баянлаг сумын уяа Чулуунбаатарын ганжигуурын хурдан ардаа төмний ихийн алтан жилөө өргөж за Дэлгэр багийн уяа Тунгалаг баатрын хурдан хүрэн дааг ам үзүүн дурдсан бол Баярын мөнгөн зааны хурдан бодон дааг айргийн урав дурдаж Дорногов аймгийн Дэлгэр сумын Буян Дэлгэрийн хурдан ширэг дааг айргийн дөрөв дурдаж Ширээ дугийн уяа Хамбаатарын Ариун баатрын хурдан хүрэн дааг айргийн дав тус урдлан уйсан эцэн унсан гүгэд наадамчин олнон байсаглаа. За ингээ Баянлаг сумын ерөнхий боловсролын сургуулийн үе үеийн төгсөгчд одоо хурдан дагны уралдаанд төрүүлж харагдсан дүмэн экодын шагналыг гардуулан хөгж өргөж байна. Дорногов аймгийн Дэлгэр сумын байж хэрчгийн Баянлаг. За миний дагаад Дорцмог манай найз ядганы Дэлгэр сумын тааж одоо да. Ямар амжилттай. За энэ аймгийнхаа баруун бүсд харагдсан. Гэтэ аймгийн Дархан сумын 95 жил яваад төрүүлээд сумынхаа нааданд харагдаад Алтай ширээгийн нааданд харагдаад ноёхоо. Тэгээд бас ноён гомчиг нааданд бас авд төрүүлсэн. Төмний их entertainment үзүүлж байна. Талын цэцэгсээс таны арьсан Bosch брэнд. Хөгжилтэй аялал компани. Та ажлын стрессээ тайлж, хамт олон эсвэл хайртай гэр бүлтэйгээ амралт зугаалгаар явах гэж байна уу? Тэгвэл хөгжилтэй аялал компани Бээжин, Шанхай, Хайнан, Таиланд, Вьетнам, Хөххот, Жанжижи, Тэнгэрийн хаалга, Утайгүмб, Манжуур, Улаанууд, Итгэл хам, Байгаль нуур, Дубай идэх боломжийг олгож байна. Нүд сэргээж сэтгэл баясган байгаль, хүний гараар бүтээсэн гайхамшигыг харж, зэрлэг амьтдтай зураг ахуулж, заваар аядж, зүүдэнд жоромгүй зүйлтэй учрах болно. Бид таны цаг зав, мөнгийг хэмнэх, хамгийн хям зардлаар гайхалтай сайхан аяллыг бэлтгэх болно. Хөгжилтэй аялал компани. Холбогдолтоос 9940 77 24. Академи Awards 2018
Монголын кино урлагийн шилдэгийн шилдэгүүдийг тодруулах кино наадмын хүндэтгэлийн ёс тул. Үндэсний кино урлагийг дэмжигч Зайсан Хийл 2018 оны 9-р сарын 28-нд Монголын үндэсний кино урлагийн академи Эмоц продакшн үзүүлж байна. Mongolia инээдмийн шоу тоглолт соёлын төвөргөний тайзнаа өдөр бүр 19 цагаас харилцагчдын дугаар 9662 9662 эмоцод тавтай морил найзуудаа. Mix Travel компани Улаанууд байгаль нуур ихтгэл тамбын аялалда намрын хямдрал зарлаа. Аягийн үн 220,000 боллоо. Байгаль нуурын иргэдээр амарч Улаанууд хотоор зугаалж ихтгэл хамбад мөргөх аялалда та бүхнийг урьж байна. 7 өнөө бүрийн пүрэв гарагт 3 шөнө 4 өдрийн тогтмол аялалтай. Та бүхэн анги хамт олон албан байгууллага найз нөхдөөрөө хамгийн хямд аяллыг сонгоорой. Аялах утас 88-3 96 64 92 92 Mix Travel компани. Энэ үйл бутанаас хол байшиндаа тав тухтай сайхан үйлчмөр байна. Ямар арга байна? Зөвхөн танаа байшин зориулсан халаалт шийдлийг хамтдаа эзгэн. Эхлээд танаа байшин дээр чи очиж бодит хэмжээлт хийн. Дараа нь танаа байшин зориулж мэргэжлийн шийдлийг гаргана. Бас бүрэн автомат цахилгаан зуух халаалтын системийг мэргэжлийн түвшинд тусна. Ингээд танаа систем бэлэн боллоо. Танд санал болгож буй хамгийн сүүлийн үеийн төхөөрөмж. Та алсын зайнаас гар утсаараа халаалтаа тохируулах боломжтой. Ай тухтай сайхан үйлчээрэй. Атморыг сонгосон баярлалаа. санитар, чамчиг, аюуш, дэмдэг багсанаар ажиллаж байжээ. Эмнэлэг ердөө хаврын эрхлэгч ба эмч чанхор, сорилгч цэнд, галч, хоож, сүхтаавай нарын гурван ажилтнтай амгалан буюу бүсгийн нэг жижиг өрөө өвчтөө хэртүү жимчдэг нэг жижиг өрөөтэй эмнэлэг байсан байна. Баянгэр сумын төрөлбөний төвийн 80 жилийн түүх цагаан одоо баярын мэндийг нийт одоо ажилтны албан хаагчид мөн одоо 80 жилийн түүхэнд одоо энд хамтарч ажиллаж байсан ахмадууд та бүхэндээ бас энэ мэндийг хүргэн мэндэлье. Төрөлбөний салбарт ажиллана гэдэг үнээр том олонныхоо сайн сайхны төлөө хөргөө сэтгэлээр ажилладаг сайн хаалга байдаг. Бari эрүүл мэндийн салбарын одоо хамт олон донд өссөн хүүхдүүд байгаамаа. Сквадраны уулын суманд миний ээж маань бас хүн эмнэлгийн салбарт бас 30 жил одоо асарч ажил хийж ирсэн. Тийм учраас эмнэлгийн салбарын хамт олонны донд өссөн хүүхдүүд. Тийм учраас өнөөдрийн энэ 80 жилийн уулзалтанд хүрсэн өргөдөж орж байгаа бас итгэл их хөдөлж бай сайхан байна гэдгийг одоо бүгд илэрхийлсэн зүйл байна. Ингээд одоо манай Баянгэр сумын эрүүл мэндийн төвийн маань бас одоо хүний аюулгийн өсөг утгатай нэрж болсон аймгийн ерөнхий хурлын тэмдэглэгчдийн одоо тогтоолыг та бүхэн уншиж сонирхолтой гэж бодож байна. Скватар аймгийн ерөнхий хурлын төлөөлөгчдийн тогтоол 2018 оны 8 сарын 7-ны өдөр дугаар номер 33 баруун нэрмжт болох тухай Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 20 дугаар зүйлийн 21-ийн 12 засгийн газрын 2010 оны 172 дугаар
тогтоолоор батлагдсан журмын 6-гийн 2 заалтууд сумын төр захиргааны байгууллагын хүчлэлтийг үндэстэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаас тогтоох нь 1. Баян дэлгэр сумын эрүүл мэндийн төвийн үүсэн байгууллагчных нь 80 жилийн ойг тохиолдуулан Монгол улсын хүний гавьяа дэмж доктор профессор нийгмийн нэр зүтгэлтэн аюулгүй өдөрт утгын нэрмж болгосугай. 2. Нэрмж тусантай холбогдуулан өдөрт утгын амьдрал үйл ажиллагааг залгамжлан үргэлжлүүлж олон нийтэд сурчлан таниулж нийтийн хүртэл болгох байгууллагынхаа нэр төрийг өндөр төрүүлж явахыг сумын эрүүл мэндийн төвийн эрхлэгч жигмит сүрэнд даатгасугай. Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Баларчин мөнх бат гэсэн байна. За ингээд жигмит сүрэндээ нэрмж болсон докторын явуулъя. Монгол улсын гавьяа дэмж үндсэн утга агсны нэрмж тэмдэг болгож байгаа. Миний зүгээс болон манай хамт олон эрүүл мэндийн салбарын бүх ажилчин албан агчид маань маш их баяртай байгаа. Үндсэн утга агс маань Монгол улсад өдөөгүй дэлхийд алдартай нэр төрөө гаргасан алдар ээлжин байгаамаа. Тэгээд одоо энэ хүнийхээ цааш тийм залгам халаагийн дэд бүхэн энэ Баян дэлгэр сумын эрүүл мэндийн төвийнхэн манай хамт олон байнгын өндөр төргөж энэ хүний алдрыг мөнгөчүүлж нэрийг дуусгаж явнаа гэж бас бид бүхэн амлаж байна. Өдөрт агсныхаа гэр бүлд нь үр хүүхдүүд нь ах дүү нарт нь бүгдэнд нь эрүүлэг алс жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Улс үгсний 80 жилийн ой болжээ. Тэгээд энэ хөө 80 жилийн ойд хүрсэн ирсэн эрүүл мэндийн төвийн үеийн удирдлагууд өнөөдрийн баяр дээр бас баяр нэмж сайхан үйл явдал болж байна. Манай бүхэн багийн уугуул аюулгүй үлзий утгагүй үр хүүхдүүд одоо бид бүхэн дахтундрээс нь бид бүхэн бас хамт хөргүүлсэн. Тэгээд энэ самтыг бид бүхэн баяртайгаар хүлээн авч аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд уламжилж өнөөдөр бод биелээ болж байгаад баяртай байна. Аюулгүй үлзий утгагүй аюулгүй амьдсрангуй тэгээд түүний үр хүүхдүүд бүгд одоо эмчнэр байгаа. Монгол улсын амгаах ухааны салбарт одоо үнж баршгүй бас үнтэй бас хувь нэмэр оруулж байгаа ийм хүмүүсээ. Тэгээд өнөөдөр Монгол улсын гавьяа дэмж доктор профессор аюулгүй үлзий утгагүй одоо нэрмжид эмнэлэг болж энэхүү одоо хүний нэр алдрыг одоо улам өндөрт өргөж гавьяат үйлсийн одоо ард иргэдээс сурчлах энэ одоо хариуцлагатай үүрэг манай эрүүл мэндийн төвийн хамт олонд оногдож байна. Тэгээд энэ хариуцлагатай үүргийг нэр дэвтэ биелүүлэн байхаа гэдэгт манай эрүүл мэндийн төвийн хамт олондоо итгэлтэй байна. Ингээд та бүхэндээ баярлалаа. За сумын эрүүл мэндийн төвийн эрхлэгч болон сумын засаг даргын хамгааллын газар засаг даргатай хамтран ярилцсанаар гээд бүхэн алдарт 80 жилийн хойд тэмдэглэж байгаа тус сумын эрүүл мэндийн төвийг нэрмж болгохоор шийдсэнийг аймгийн засаг дарга түүний хамгааллын газар иргэдийн төлөөлөгчдийн хурал баяртайгаар хүлээн авч энэ шийдвэрийг гаргаж байгаа явдал ах トゥ төрөл төрөксөл ээж өөр хүүхдийн нэрээ өмнөөс үн татвартай байна. За Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумнаа зохион байгуулагдж байгаа энэ хоёр сэнгэр наадамтай мөн одоо хамтдаа өнөөдөр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын хүн эмнэлэг үйлчилгээний 80 жилийн ой тохиож
За эмнэлгийн 80 жилийн ойдруулсан хурдан их насны мөрдийн уралдаан шанд шалгах хөдөлгөөд гарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгч та охинд олдон харж байна. За их насны мөрдийн уралдаанд газраас ударсан 91 хурдан дүмэн нөхөд өнөөдрийн хөл зангад нааданд алтан доосон өргөж Монголын хурдан бүрний зөв өгшөл нутаг болох Сүхбаатар ангийн Баянлал сумын тэнгэр дор шанд шалгахаар инхөө гарааны зурхаар хөдөлсөн байна. За эдэн дотор бол одоо залтай хурдан дүмэн нөхөд одоо олон мордсон байгаа. За тодруулах юм бол одоо Сүхбаатар ангийн Мөнхөн сумын ангийн алдарт Ядмын Батөлзийн хөж ордуулдаг Баярын мөнгөн зааны хурдан хонгормор одоо мордсон байгаа харагдаж байна. Өнгөрсөн жил сумынхан бэрцэнгад нааданд 4 мөнгөнд дурдсан бүрүү зүрэнгийн хурдан шаргамар мөн одоо мордсон байгаа. 2015 онд сум үсгэн байгуулагдсны 90 жилийн өн бэрцэнгад нааданд харагдаж байсан совдын ямтрангийн хурдан хонгор алагмар одоо мордсон байгаа харагдаж байна. За Баянлал сумын хүн эмнэлгийн эрхлэгч Жигмэд зүрэнгийн хурдан хонгормор одоо мордсон байгаа харагдаж байна. 2012 онд одоо сумынхан бэрцэнгад нааданд дөрүүлээд хонгон сумын бэрцэнгад нааданд айргийн дөрөв товтолж байсан ийм одоо хурдан мөр байгаа. За хүн эмнэлгийн эрхлэгч Жигмэд зүрэн бол одоо энэ эмнэлгийнхээ дүүхэн яруу алдарт 80 жилийн өн бэрцэнгад нааданд хурдан хонгормор одоо мордуулсан байна. За гэх мэтлэн бол одоо завтай хурдан нөмнөхөд олон урамжуулсан өнөөдрийн бэрцэнгад наадмын хурдан их насны мөрдийн уралдаан шанд шалгах хурдан хөдөлгөөд гарааны зурхаар хөдөлсөн байгааг одоо үзэгч та охин харж байгаа. За Сүхбаатар ангийн Баянлал сумнаас зохион байгуулагдаж ерөнхий улс орны сургуулийн дүүхэн яруу алдарт 80 жилийн өн бэрцэнгад наадан болон хүн эмнэлгийн одоо салбар хөлж өгснээ 80 жилийн энэ одоо өргөн дэлгэр сайхан наадмыг ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэндээ бол одоо Сүхбаатар ангийн Баянлал сумын за Facebook дэх ширээтийн хурдан мөрдөнөгчдийн группийн залуус бол одоо хамтран ажиллаж байгаа гэдгийг үзэгч та охиндаа одоо дахин дуулгая. За тодруулах юм бол одоо ширээтийн хурдан группийн админ Батчрын баяр сайхан Тэрвшийн ламзуран за мөн одоо Сүхбаатар ангийн Баянлал сумын Дамдын зүрэнгийн аваа зүрэн хөлгөөгийн эрдэнэ үлэг аваагийн амгалан заяа анги амгалангийн амар төвшин за мөн одоо аваагийн гүрнээ баатар цэрэн дөржийн дөр зүрэн мөнх Мегамрын болор эрдэнэ за дүнгийн гэрвдрүүлсэн хурдан буур дадрагны эзэн байна. Мегамрын болор эрдэнэ за мөн одоо Батчрын айлгүй Батэрдний Мегмар зүрэн гом дөржийн амар санаа үлзий үерийн шари буу нарын залуучууд одоо бид бүхэнтэй хамтран ажиллаж нутагтан зохион байгуулагдаж буй хүн эмнэлгийн салбар хөөж өгсний 80 жилийн өн бэрцэнгад наадан болон ерөнхий улс орны сургууль хөөж өгсний дүүхэн яруу алдарт 80 жилийн ой гэж энэ сайхан өргөн дэлгэр хоёр наадмыг бид бүхэнтэй бол одоо хамтран их орон дээрийнхөө одоо үзүүлж байгаа нэ. За Сүхбаатар ангийн Баянлал сум бол одоо яахан аргагүй одоо их ордны үлгээ сайхан нутаг байгаа. Энэ нутгаас одоо олон сайн одоо их насны мөр одоо дөрөн гарсан байдаг. За хамгийн сүүлийн дод жишээ гэхэл одоо засгийн газрын мөрөмбөсийн хурдан мөрдийн уралдаанд 3 удаа хайрагдаад байгаа Говьолтын ангийн Шаргал сумын Намжилын давааны хурдан мөрмөр байна. За мөн одоо Хөшгийн Амгалан баатарын хурдан Согоо хөрмөр бол одоо 15 оны засгийн газрын мөсийн уралдаанд дөрүүлж их урд уралдаанд одоо 7 дурдсан. За мөн одоо энэ Сүхбаатар ангийн Баянлал сумын Галсан давхан эрдэнэ жолооны хурдан Хүрмөр байна. Соёлын үрэ аймагтан харагдаад 6 настай авчигмар засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд ус одоо харагдаж байна. За өнөө жил одоо 2 бүсийн уралдааны түрүү бодлого бол одоо Сүхбаатар ангийн Баянлал сумаас одоо тодорхой байгаа. За Сүхбаатар ангийн Баянлал сум гэдэг бол одоо ширээтийн цагаан адуугараа болон ламтны ногоон адуугараа даргын ногоон адуугараа алдартай ийм одоо сайхан нутаг. За ингээ Сүхбаатар ангийн Баянлал сумнаас зохион байгуулагдаж буй энэ хоёр цэнгэл наадмын их насны мөрдийн уралдаан бол одоо хүн эмнэлгийн салбар хөөж өгсний 80 жилийн өн бэрцэнгад наадан зориулан ийхүү одоо зохион байгуулагдаж газар суулгарсан 91 хурдан нөмн нөхөд одоо зурхай дэш одоо хөдөлснийг үзэгч та охин дэлтэн харж байгаа. За энэ одоо хамгийн наадалт нь яваад сайхан хээрмөр одоо ярагдаад өнгөрсөн цагаан хувцастай өгөөтэй сайхан том хээрмөр одоо мордсон байгаа. За тэр бол одоо Сүхбаатар ангийн Баянлал сумын Арднаа хоолны инквери хурдан хээрмөр баг шиг байна. За ингээ их насны мөрдийн уралдаан шанд шалгах хурдан хөлгөө төхөөрөмжийн дом бол одоо гүйтэл сайхан хурж бод оргон мөчийг үзэгч та охин дэлтэн харж байна. За аргагүй одоо хурдны үлгийн сайхан нутгийнхаа наадман бол одоо үнэхээр сайхан зохион байгуулдаг. За ингээд их насны мөрдийн уралдаан шанд шалгах хөлгөө төхөөрөмжийн дом бол одоо гүйтэл сайхан хүрлээ. За хөрчидөө Сүхбаатар ангийн Баянлал сумын хүн эмнэлгийн салбар хөөж өгсний 80 жилийн өн бэрцэнгад наадмын хурдан их насны мөр гарааныхан зургаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар зугларсан 91 хурдан нөмн нөхөд ийхүү ган дөрвөн дураараа газар өмөрдөн өнөөдрийн их бэрцэнгад наадан алтан доосоо өргөж хурдан их насны мөрдийн уралдааны хөнгөндөр Сүхбаатар ангийн халдсан сумын үе Самшингийн Батөрчийн хурдан хүрмөр нь одоо сайхан гарч ирээ хөдөллөө. За өнөөдрийн их бэрцэнгад наадан хүрмөр хармөр хоёр одоо мордуулсан хармөр нь одоо үзүр хэдмэрэн дээр гараад ирсэн байна. За өнгөн дээр одоо сайхан бараан хувцастай өгөөтэй шаргамөр нэг одоо гарч ирсэн уршилж байгаа. Айргийн урд дээр гараад ирсэн тэр цаатлын цагаан замцтай өгөөтэй сайхан бормор одоо уршилж байгаа. Тэр бол одоо Сүхбаатар ангийн Баянлал сумын үеж алтан үеийн зэндэгийн хурдан бормор гарч ирсэн байна. Алтан үеийн зэндэгийн хурдан бормор өнөөдрийн хөлцөнгөд наадмын хурдан их насны мөрдийн уралдааны үзүүрийн хэдмэрэн дээр одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. Өнгөн дээр одоо бараан хувцастай өгөөтэй сайхан шаргамөр одоо гараад ирсэн байгаа. За хүүхдийг номер одоо харагдах юм бол үзэгч та охиндаа додхон дуулгана. Самшингийн Батөрчийн хурдан хүрмөр айргийн урд дээр одоо гараад ирсэн байна. Энэ хамгийн ард талд одоо зоон өмнөдөө сайхан халиу
халиумруу судаа гараад ирсэн уршилж байгаа энэ Сүхбаатар аймгийн Баянлаг сумын Төвдөнгийн амар хотын хурдан халиумар гарч иржээ. За Төвдөнгийн амар хотын хурдан халиумруу судаа том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан юм одоо хурдан мөр байгаа. Цаад талд нь одоо шар утастай үхэдтэй заахан хээрмөр судаа гараад ирсэн Сүхбаатар аймгийн Хонгон сумын Батлалгэрийн хурдан хээрмөртэй тун адилхан судаа гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За 402 номертэй марсан заахан хээрмөр судаа гараад ирсэн 25 номертэй марсан хар урмөр судаа өдөрийн хэдэн мөрөн дээр гараад ирсэн байна. За их насны мөртийн уралдааны бүртгэл зууд одоо бид бүхэн жаахан хангалттай бол ирсэн байлаа. 91 хурдан мөр одоо бүртгүүлээд мордсон 40 мөрний одоо бүртгэл цуваа ирсэн. За тийм учраас одоо энэ дурлаж байгаа мөр болгоныг одоо даниулцуулахад жаахан одоо төвөгтэй хэн байгаа. Тэрнийг одоо манай үзэгч хүмүүн зөвөр ойлгох байгаа. Монгол улсын ураг малчин Санжааживын Чулуун Баатарын хурдан цоохор мөр нарын хэдэн мөрний өнгөн дээр одоо захин гараад ирсэн уршилж байгаа. Сайн манай зөвлөлийн дунд үзэгч та хараа. Төвдөнгийн амар хотын хурдан халиумар хамгийн заадлаар захин уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Хонгон сумын Батлалгэрийн хурдан хээрмөр мөн одоо гараад ирсэн байгаа. За хамын хөдөө хайргийн ураг дээр гараад ирсэн хоёр мөр одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын Самшингийн Батбарын хурдан хүрмөр хар мөрийн хоёулан одоо өнөөдрийн нааданд үзүүр дөхөн захин гарч иржээ. Бараа онцтой үхэдтэй захин шаргамрууд одоо гарсан цагаас эхэлж бас одоо захин хөдөлж уралдаад байгаа. За дөрөвдөр Сүхбаатар аймгийн Хонгон сумын уяаж Батлалгэрийн хурдан хээрмөр одоо гараад ирсэн уршилж байна. Цаад алтан Сүхбаатар аймгийн Баянлаг сумын уяаж Алтан үйгийн тэндэгийн хурдан бормороос одоо гараад ирсэн. За ингээд өнөөдрийн хөлс ингээд наадмын хурдыг насны мөрдийн уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Халзан сумын уяаж Самшингийн Батбарын одоо Батбарчийн хурдан хүрмөр хар мөр хоёр нь одоо хоёулан сэрэгэн гарч ирээд хөдөллөөдөө үзэгчтэй. За харахгүй одоо их насны мөрдийн уралдаан шимтээхэн зайхан болгоно. Авраг чукаго хурдан буддан мөр одоо гараад ирсэн уршилж байгааг сайн манай зөвлөлийн дунд харлаа. За ингээд арын мөрдүүдийг одоо зайхан харуулнаа. За энэ одоо синхронцтой үхэдтэй сайхан хээрмөр ахар дуухан дэвтэй хээрмөр өнөөдрийн наадмын 30-ын багцаагаар усудаа гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За улаан хувцастай үхэдтэй сайхан дэлтийн шаргамар гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил одоо сумынхаа мэрзэнгэл наадманд дөрүүлсэн Сүхбаатар аймгийн Баянлаг сумын Пүрэв сүрэнгийн хурдан шаргамартай тун дөстэй хөмөр гарч ирсэн байна. Энэ хамгийн наадлаар одоо шар замстай ногоон өмдтэй үхэд унсан сайхан хонгормор ушлаад байгаа. Энэ бол одоо өнөө жил Сүхбаатар аймгийн Онгон сумын мэрзэнгэл наадманд түрүү мөгнө дурдсан. Өнгөрсөн жил Онгон сумын мэрзэнгэл наадманд аман хүзүүн дурдж байсан. Сүхбаатар аймгийн Онгон сумын Цэрнэрвийн мөнгөдийн хурдан хонгормор гарч ирсэн байна. За Цэрнэрвийн мөнгөдийн хурдан хонгормор өнөөдрийн наадманд бас л одоо дээгүүрхэн уралдаах таамагтай мөртүүдийн нэг бол яахан аргагүй мөн байгаа. Өнгөрсөн жил одоо Дорногов аймгийн өргөн сумын нутаг Төвшин Сүмбэр уулын дэглэг хаварцангал наадманд 160 гаруй их насны мөрдийн уралдаанд аман хүзүүн дурдж байсан юм одоо хурдан мороо. За ингээд арын мөрдүүдийг одоо үзэгчтэй охиндоо захин оруулсан. Эргээд одоо үзүүрийн мөрдүүдийг харуулнаа. Энэ хамгийн наадад яваад цагаан замцтай үхэдтэй захин хээрмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ хээрмөр бол одоо Сүхбаатар аймгийн Баянлаг сумын Арднаа басрын инквери хурдан хээрмөр тэг 53 номертой мордсон байна. Шар утастай үхэдтэй холмороос одоо гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Асгат сумын Батмөнгийн хурдан холмороонд үзүүрийн хэдэн мөрний ард талаар гарч ирсэн байна. Тэр цаатын хэдэн мөрнийх нь өнгөн дээр сайхан саардмөр одоо гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Сүхбаатар аймгийн Баянлаг сумын Дэлгэр багийн уяаж Баатар хуйгийн нөмрийн хурдан саардмөр гарч иржээ. Саяхан одоо боммолынхан мэрзэнгэл наадманд аман хүзүүлээд өнгөрсөн жил сумынхаа наадманд аяаргийн урд тулж ирсэн юм одоо хурдан мөр байгаа. Игнасны мөрдийн уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Халзан сумын Самшингийн Батбарчийн хурдан хүрэн мөрн хөтөлсөн аваараа хар мөрн аман хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. Шар хатган сэхүүстэй сайхан хонгормор тос одоо үзүүрийн хэдэн мөрөн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Монгол улсын авраг малчин Санжааживын Чулуун Баатаргаа хурдан цоохормороос одоо гараад ирсэн. Өнөө жил одоо сумынхаа наадманд аман хүзүүлсэн. Саарлалаг мөрн ус одоо гараад ирсэн байна. Сумынхаа наадманд мөн одоо өнөө жил түрүү мөгний дурдсан байгаа. За авраг чукаго бол өнөө жил одоо Сүхбаатар аймгийн Баянлаг сумынхаа мэрзэнгэл наадмын дөрвөн дөрвийг одоо хүртэж байгаа дуулдаж байна да. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Асгат сумын Батмөнгийн хурдан холмор гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Халзан сумын Самшингийн Батбарчийн хурдан хүрмөр хар мөр хоёр нь хоёулан одоо аман хүзүү айргийн уралдаар өртөөд байгаа үзэгчтэй охин харж байгаа. За айргийн дөрөв дээр одоо ягаан өмдөө үгээдээ сайхан хонгормор нэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ наадлаар нь одоо нэлээд том үгэд унсан сайхан хээрмөр ороод ирсэн байгаа. Энэ бол одоо 53 номертой мөрсөн Сүхбаатар аймгийн Баянлаг сумын яаж Арднаа басрын инквери хурдан хээрмөр юм байгаамаа. За цаад талд нь одоо авраг жукагийн хурдан будмар гараад ирсэн бол энэ наадлаар ягаан замстай үгээдээ сайхан хар удмороос одоо орж ирлээ. Энэ Сүхбаатар аймгийн Баянлаг сумын Дэлгэр багийн уяаж Инка Магдангийн амар төвшингийн хурдан хар удмор орж ирлээ. Өнөө жил одоо Халзан сумын мэрзэнгэл наадманд 8 дурдсан. Сүхбаатар аймгийн мэрзэнгэл наадманд мөн одоо 8 дурдаа. Бүрэн зөвхөн уурхайн 70 жилийн мэрзэнгэл наадманд мөн одоо 8 дурдсан. Ийм одоо хурдмор байгаа. 10-ын багцаагаар гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин одоо манай зөвлөлийн дунд харж байна. За өнгөн дээр Сүхбаатар аймгийн Асгат сумын Батмөнгийн хурдан холмор хөтөлсөн аваарай. За Батмөнгийн хурдан холмор өнөөдрийн наадманд одоо хойхоноос гарч ирээд их насны мөрдийн уралдаанд оролцож байгаа 90 гаруй хурдан нөмөн нөхөдийг одоо өнгөлөө сайхан гараад ирсэн байгааг үзэгчтэй охин харж байгаа. Айргийн гурав дээр яваад жижигхэн үгэдтэй зээрдмөр энэ Баянлагийн үеэн дээрээс мөрдсөн мөрдөө. За цаад талд нь яваад шар утастай үгэдтэй хүрмөр одоо мөрдөргөнгүүд үзүүр аваа гарч ирсэн Сүхбаатар аймгийн Халзан сумын яаж Самшингийн Батбарчийн хурдан хүрмөр юм байгаамаа. Мөн одоо хар мөрн гараад ирсэн уршлаад байгаа. Мөн одоо энэ Баянлагийн сумын яаж Арднаа басрын инквери хурдан хар мөр байна. Цаад талд нь Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Санжааживын Чулуун Баатарын хурдан цоохормороос одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. Төвдөнгийн амар хотын хурдан халиу мөрнийхэн зөв талд 2 номертой
марцсан сайхан хар удамар үржтэй одоо энэ бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын түргэний эмч байсан. За түргэний гомоо гэж одоо ярьдаг да. Танин зүрэнгийн гомсрынгийн унаган адуу инкем болон ямар төвшингийн урдан хар удамар одоо гараад ирсэн байгаа. За ингээд ихэнсний мөрдийн уралдаан ингээ гадрын одоо тал дураг одоо орж иж байгаа. Сайхан одоо зурчихсан байгаа. Хамгийн ард талд нь Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дөхөн багийн Санжаажигын Чулуунбаатарын хурдан зоохормор орж ирсэн. Өнөө жил одоо сумынхан мэрцэнгээд наад нь аман хүзүүнд ордосон ийм одоо хурдмөр байгаа. За нартын ооны дэглэг нааданд ус одоо 4 мөнгөний дурдж байсан байхаа хари хэдэн мөрнийх нь өнгөн дээр 58 номертэй мөрсөн Сүхбаатар аймгийн халдсан сумын Шамшингийн Батөрчийн хурдан хар мөрн одоо ороод ирсэн байна. Энэ наадлаар одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Төвдөнгийн амар хотын хурдан халиумөр ус одоо гараад ирсэн байгаа. Уул үений одоо Баян мөнгөний дэглэг хөвөрцөнгөд наад нь өнгөрсөн жил одоо хурдан зэр дазархан төрүүл гэж байсан. Ийм одоо залуухан үеж одоо Төвдөнгийн амар хот гэж одоо залуу байдаг. За хурдан халиумөр нь Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын хүн эмнэлгийн салбар хөөс өгснээ 80 жилийн өмөр зэнгэд наадмын их насны мөрдийн уралдааны үзүүр хэдэн мөрөнд одоо гарч ирсэн уралдаад байгаа. Өнөө жил одоо сумынхан мэрцэнгээд наадан түрүү мөнгөний дурдсан Монгол улсын авраг малчин Санжаажигын Чулуунбаатарын юу Ганбаатарын хурдан саарлагмар ус одоо гараад ирсэн байна. 402 номертэй мөрдсөн Монгол эмээлтэй үхэдтэй сайхан хээрмөр одоо энэ Баян дэлгэрийн вен дээрээс мөрдсөн мөр байгаа. Тэр цаад талд нь Баян дэлгэр сумын дэлгэр багийн уяаж Баатар хуйгийн ган номрын хурдан саарлагмар мөн одоо ороод ирсэн учраас бол энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын дэлгэр багийн уяаж инх хамгаалангийн амар төвшингийн хурдан хар удамар одоо ороод ирсэн учраас байгаа. За эмэлгийн жолоод ирсэн дамны зүрэнгийн гомсрынгийн унаган адуу байгаа. Нокийн нүм бол одоо түргэний гомоо гэдэг нэрээр нь амтахгүй сайн мэднэ. Улаан онцтой үгэдтэй сайхан зээлмөр ус одоо ороод ирсэн Дорнов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт яаж Дамбын бин мэрэгчлийн хурдан хүрмөр ус одоо орж ирсэн уршилдаа. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүд одоо үнэн хүү шимтээхэн уралдааныг одоо үзэгч та бүхэндээ харуулж байгаа. За Баярын мөнгөн зааны хурдан хонгормор орж ирсэн байна. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын аймгийн алдарт яаж Ядмын Батөлцийн учруулдаг Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Төвийн багийн уяаж Баярын мөнгөн зааны хурдан хонгормор өнөө жил одоо Мөнгөн сумын мэрцэнгээд нааданд айрагдсан хавар одоо Баян дэлгэрийн мөсийн уралдаанд мөн одоо айрагдсан юм одоо хурдмор байгаа. За ер нь одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдаж байгаа. Өнөө жил одоо аргагүй хурдан байгаа мөрөө бүрэнгийн 70 жилийн өмөрц ингээд нааданд тархин дурлцаар гоо 7-8 мөнгө цагаар орсон. За Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яа Санжаажигын Чулуунбаатарын хурдан цоохормор саарладаг мөр хоёр нь одоо хоёулан одоо гараад ирсэн уршилж байгаа. За саарладаг мөр одоо Баян дэлгэрийн мөсийн уралдаанд өнөө хавраас одоо хайрагдсан юм одоо хурдан мөр байгаа. За энэ хэдэн мөрний өнгөн дээр яваад байгаа сайхан хээрмөр бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын яаж Арднаа масрын инквери хурдан хээрмөр юм байгаамаа. Сүхбаатар аймгийн Асрат сумын Батмөнгийн хурдан уулмөр хөдөлсөөр угаад одоо жоохон хожиж явах шиг байна. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр мөрд одоо дөнгөж иргэнгүүд өнгө аваагарч байсан Сүхбаатар аймгийн халдсан сумын яаж Шамшингийн Батөрчийн хурдан хүрмөр нь одоо сэрэгтэн хөдөлсөн хэвээрээ. За хүрмөр чирэн юм тун одоо вэрлагдавхан дагвалтай. Ер нь одоо сайхан мөр багч нэвэ. За энэ бол одоо том жижиг олон уралдаанд ус одоо дөрүүлж харагдж байгаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын Эрдэнэ жухлан дууд буюу Алтан ууны дагдаг их барьсан ингээд наад нь соёолын үрийн ус одоо дөрүүлж байсан санагдаж байна. Энэ бол одоо яг нарахгүй хурдан мөрөө Сүхбаатар аймгийн халдсан сумын Шамшингийн Батөрчийн хурдан хүрмөр бол одоо их насны мөрдийн уралдааныг хөтлөөд байгаа. За түрүүнд одоо соёолын насны мөрдийн уралдааныг хул үрийн ус одоо сэрэгтэн сайхан гарч хөтлөөд байсан. За Батөрж үеж аргагүй ус одоо догшин дуухан хөтлөө олон сайхан хурдан дүмэн ихөөтэй юм аа. За түүнийх нь ардал дээр Сүхбаатар аймгийн Асрат сумын яаж Батмөнгийн хурдан хулмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За хулмөр одоо олон давхар яны ямар болтой байна. Одоо милийн одоо хэрэгэрдүүхэн нэгэн далдаа мартсан байгаа болтой байна. За эргийн ураг дээр бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын яаж Арднаа масрын инквери хурдан хээрмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За түүнийх нь ардал дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дөхөн багийн Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Санжаажигын Чулуунбаатарын хурдан зоохормор байгаа. Түүний арын хэдэн мөрнийхэн өнгөн дээр сайхан хүрмөр одоо гараад ирсэн байгаа. Энэ хүрмөр бол одоо Баян дэлгэрийн вен дээрээс мөрдөж ирсэн юм одоо мөр байгаа. Монгол улсын авраг малчин Санжаажигын Чулуунбаатар руу Ганбаатарын хурдан саарладаг мөр орж ирлээ. Өнөө жил одоо Баян дэлгэр сумын Боммолын мэрцэнгээд наад нь аман үзөөдөж өнгөрсөн жил сумынхаа нааданд айргийн ураг дурдж ирсэн Баян дэлгэр сумын дэлгэр багийн уяаж Баатар хуйгийн ган номрын хурдан саарладмар мөн одоо ороод ирсэн байна. Баярын мөнгөн зааны хурдан хонгормор арын хурдан мөрнийхэн өнгөн дээр ушлаад байгаа Дорнов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт уяаж Дамбын бин мэрэгчлийн хурдан хүрмөр одоо энэ улаан хувцастай үхэдтэй хамгийн наадаар нь уршиллаа. Хамгийн ардталтан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Төвдөнгийн амар хотын хурдан халиумөр одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За амар бат уяаж бол одоо хурдан дээр дазаргаан сумынхаа 90 жилийн амьд зингээд наадан болон мөн одоо сумынхаа мэр наадмуудад олон сайхан одоо дөрүүлгэж харагдуулсан аргагүй одоо сайн уяатай ийм одоо залуухан уяаж юм би өнөө жил одоо Баян дэлгэр сумын зохион байгуулагдсан хаврын мөсийн хурдан мөрдийн уралдаанд хурдан хүн дазаргаан бос одоо харагдуулсан байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн хэлбэрийг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулж байгаа. Хамгийн ард талд нь яваад 218 номертэй мөрдсөн хүрмөр бол одоо Дорнов аймгийн дэлгэр сумын уяаж. За Дамбын бин мэрэгчлийн хурдан хүрмөр юм байгаа юм үзэгчтэй. Энэ хэлбэрнийх нь өнгөн дээр яваад хуурн нуханд толгойтой сайхан хармор бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж Шамшингийн Батөрчийн хурдан хармороо өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын аймгийн алдарт уяаж Ядмын Батөлцийн учруулж байгаа Баян дэлгэр сумын Баярын мөнгөн зааны хурдан хонгормор орж ирсэн байгаа. За мөнгөн зааны хурдан хонгормор бол одоо их талаа энэ Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын
сумын уяаш тэрвшин амар сайнны адууны эцэгтэй ийм одоо хурдмөр байгаа. тэрвшин амар сайнны адууны ихтэй ийм одоо хурдмөр байгаа. За Сүхбаатар аймгийн Асгал сумын Батмөнгийн хурдан улмаар аман хүзүүн дээр хэвээр авчлаад байгаа. Сүхбаатар аймгийн Халзан сумын уяаш Шамшингийн моторчийн хурдан хүрэммөр нь одоо хөтөлсөн хэвээр ямаа. Ер нь тун бярлаг дуухан дагвалтай бэргэл дуухан эзтэй ийм одоо сайхан хүрэммөр өнөөдөр одоо их насны мөрдийн уралдаан хянд шалгаж байгаа. Газар дугласан 91 хурдан нөмөн ихүүдийг 6 дээрээс эхэлж одоо сайхан хөтөлсөн байгаа. За ингээ аргагүй одоо хурдан байгаамаар байна. За аман хүзүүн дээр Сүхбаатар аймгийн Асгал сумын Батмөнгийн хурдан улмаар ороод ирсэн уршилж байгаа. Монгол улсын авраг малчин аймгийн алдарт байж Санжааживын Жулуунбаатар руугаа хурдан цоохормор нь айргийн урав дээр. За түүний Хөвгөнбаатарын хурдан Саарлалагмөр нь айргийн дөрөв дээр гараад ирсэн. Өнөө жил одоо сумынхаа наадам түрүү аман хүзүүгээр урдсан ийм одоо 2 мөр байгаа. Өнгөрсөн жилийн айраг боммалын мэрзэнгэл наадмын аман хүзүү ган нумрын хурдан Саарлалагмөрний ард тал дээр Сүхбаатар аймгийн Халзан сумын Шамшингийн моторчийн хурдан хармар орж ирсэн байгаа. Ард талд нь одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Баярын мөнгөн зааны хурдан онгормор Дорнов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт бие Таммын буйн арвчрын хурдан хүрэммөрөөс одоо улаан авцтай өгөөтэй орж ирсэн байгаа. Хамгийн заадалтан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын яаж Төвдөнгийн амар хотын хурдан халиумөр уршилж байгаа. Наадалт нь Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын яаж Арднаа хотрын инквери хурдан хээрмөр одоо ороод ирсэн байна. За Арднаа хотрын инквери хурдан хээрмөр тэг 53 номертэй марцсан нэлээд одоо том өгөөд унжсан байна. За ер нь одоо дээрх ачаагийн хөнгөлөд одоо жаахан хөнгөн өгөөд аваа мартуулсан бол хээрмөр өнөөдрийн наадамд одоо энэ хэдэн мөрнийхөө өнгөн дээр явж байхаас одоо сийхгүй хөлтэй байгаамар байна. За ингээд Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумнаас зохион байгуулагдж буй Баян дэлгэр сумын хүн эмнэлгийн салбар үүсч өгснээ 80 жилийн өмөр зингэд наадмын хурдан их насны мөрдийн уралдаан газрын талыг бол одоо нэгэн өнгөрсөн байгаа. Сүхбаатар аймгийн Халзан сумын Шамшингийн моторчийн хурдан хүрэммөр хөтөлсөн хэвээрээ Сүхбаатар аймгийн Асгал сумын Батмөнгийн хурдан улмаар аман хүзүүн дээр Монгол улсын авраг малчин Санжааживын Жулуунбаатар руугаа хурдан зоохормор Саарлалагмөр хоёр нь хоёулан одоо айргийн 3-4 дээр гараад ирсэн уршилж байгаа. Шамшингийн моторчийн хурдан хармар нь одоо 6 дээр гараад ирсэн байна. Айргийн навтар Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дэлгэр багийн уяаж Баатар хуйгийн нумрын хурдан Саарлмөр ороод ирсэн байгаа. За өнгөрсөн жил одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын Боммолын мэрзэнгэл наадам 6 дурдаж ирсэн юм одоо хурдан мордоо одоо энэ дөрөв дээр яваад шаравцтай өгөхтэй сайхан удаар дуухан Саарлмөр. За өнөө жил одоо сумынхаа Боммолын мэрзэнгэл наадам аман хүзүүнд дурдсан. Өнгөрсөн жил мөн одоо сумынхаа мэрзэнгэл наадам айргийн урд дурдсан юм одоо хурдан мор байгаа. За ингээд хурдан их насны мөрдийн уралдаан аргагүй одоо шимтэйхэн сайхан болж байна. Өнгөрсөн жил одоо Баян дэлгэр сумын мэрзэнгэл наадам айргийн дөрөв дурдсан жаргалын наваадурчийн хурдан Саарлмөр өнөө жил одоо Дорнов аймаг зохион байгуулагдсан засгийн газрын өвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд тархин сайхан уралдсаар угаад одоо 8 турдалж байна да. За ингээд бодохоор одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр нутаг бол одоо аргагүй хурдтай сайхан нутаг аа. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Халзан сумын Шамшингийн моторчийн хурдан хүрэммөр нь хөтөлсөн хэвээрээ түүнийх нь ардал дээр одоо Саарлалагмөр хоёр одоо хоёулан одоо залгасан байгаа харагдаж байна. Асгалтын Батмөнгийн хурдан улмаар мөн одоо гараад ирсэн байгаа. За ингээд үзүүрийн хэдмөр нь одоо энүүхний газрын хэвгээ дээр одоо холбож аваад харлах нэ. За хүрэммөр одоо ахиад өнгөн дээрээ сайхан гарч иж байгаа. Хүрэммөр өнөөдрийн наадамд ер нь тун хурдан байгаа мөр байна шүү. За аргагүй одоо дүүрэн сайхан хоолтой мордсон байна. Хөлс нь одоо өтөн сайхан гарсан байна. За хүрэммөр одоо ер нь олон уралдааг өмөр байгаа харин нэлээд одоо тийм тархамсаг талдаа мордсон мөр шиг харагдаад байгаа юм. За ингээд хүрэммөр нь хөтөлсөөр байгаа. Жаахан одоо хойшлмор болонгууд нь хармар нь одоо зөрж гарч ирээ хөтөллөө. За хуурн духан долгоотой хурдан хармар сүүлийн самбаа их сайхантай мөр байна. Энэ одоо их хурдан мөр байна шүү. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын Шамшингийн моторчийн хурдан хармараа. Аман хүзүүн дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дэлгэр багийн уяаж Баатар хуйгийн ган нумрын хурдан Саарлмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Өнөө жил одоо сумынхаа мэрзэнгэл наадам түрүү мөгнөд дурдсан. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дөхөн багийн Монгол улсын авраг малчин аймгийн алдарт бие Санжааживын Жулуунбаатарын хөө Гамбаатарын хурдан Саарлалагмөр айргийн одоо 3 дээр уршилж байгаа. За айргийн дөрөв дээр одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт бияж Ядмын Батүлцийн хойшруулж байгаа Баярын мөнгөн зааны хурдан хонгормор гараад ирсэн. Өнөө жил одоо Мөнхган сумын мэрзэнгэл наадам айргийн давд урдсан. Хинтэй аймгийн Баян утга сумын Хүрээ уудын дэглэг хөвөрцөнгөл наадам төрүүлсэн. Мөнхган сумын Баян уудын дэглэг хөвөрцөнгөл наадам айрагдсан. Мөн одоо энэ Сүхбаатар аймгийн уулын сумын Баян мөнгөудын дэглэг хөвөрцөнгөл наадам бас одоо айрагдсан байгаа. Өнөө авар одоо Баян дэлгэрийн бүсийн уралдаанд айрагдсан. За энэ хурдан хонгормород одоо яахан аргагүй хурдан Хинтэй аймгийн Зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хавар одоо Баян ууд болоход айргийн ярахнаар хурдсан байгаа. За Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт бие тэрвшин амар сайны адууны ихтэй тийм одоо хурдан мөр одоо Баярын мөнгөн зааны хурдан хонгормороо өнөөдрийн наадам айргийн дөрөв дээр гараад ирсэн уршилж байгаа. Айргийн давтар Дорнов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт бие Таммын буйн арвчрын хурдан хүрэммөр одоо ороод ирсэн байна. Шамшингийн моторчи одоо хурдан хүрэммөр нь бол одоо 6 дээр уршилж байгаа. За аман хүзүүн дээр уралдаад ирсэн Сүхбаатар аймгийн Асгал сумын Батмөнгийн хурдан улмаар 7 дээр гараад ирсэн уршилж байгаа юм байна шүү. Ингээ үзүүрийн 7 мөрийг одоо үзэгчтэй охиндоо захин харууллаа. За Батөрчи хурдан хүрэммөр нь одоо хөтөлсөөр угаад одоо 6 7 дээр одоо уршилж байгаа. Өнгөн дээр одоо хурдан хармар нь гараад ирсэн байгаа. За хармарчос одоо 2 чиг уршаага чанга гатгаад алсын мраг одоо 1-7 гарч ирсэн байгаа.
Өнөөдрийн нааданд бас л одоо үзүүр дөхөн уралдахны Сүхбаатар аймгийн Халзан сумын үе Шамшингийн матторж яаж 2 их насны мөр мөрдөөсөн хоёулан одоо сайхан ээлжиж одоо хөдлөөд байгаа. Түрүүнд одоо соёлын насны мөрдийн уралдаанд хурдан хол соёлын бас одоо хөдлөөд байсан юм байна. За ам үзүүн дээр нь одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дэлгэр багийн үе яаж Баатар үеийн гандмрын хурдан саарламрууд одоо гараад ирсэн. За саарламрч одоо ер нь осоо дуухан дөрвөн жастай нэлийн одоо олон даггур яаны хэрэгэр дүүхэн нинхэн дулаан мартсан байна. За бас л одоо зүтгүүр дүүхэн уралдах юм байгаа байлгүй та. Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Баян цагаан уулын ангир арын далаагаар нутагтай аймгийн алдарт яаж Ядмын Бат үлзийн учруулж байгаа Баярын мөнгөн зааны хурдан онгормоор айргийн урал дээр гараад ирсэн. За өнөө жил одоо бүрэн зүгтийн урхан 70 жилийн өмнө барьсангад наадан тархин дурлцаар гоод одоо айргийн архан хурдалсан ийм одоо хурдан мөр байгаа. Араас одоо бараа оцтой үгээтэй сайхан хэрмэр ус одоо нэг орж ирлээ та. За энэ хэрмэрүүд одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын яаж Баатар хүүгийн нар мандны хурдан алтармаар орж ирсэн байна. Ари хэдэн мөрнийх нь өнгөн дээр Баян дэлгэр сумын яаж Арднаа бадрын инквери хурдан хэрмэр нь одоо хэвээр байгаа харагдаж байна. Ягаан оцтой үгээтэй сайхан саарламар ус одоо ороод ирсэн Баян дэлгэр сумын яаж Чулуунбаатарын Амбаатын хурдан саарламар одоо орж ирсэн байна. Монгол улсын авраг малчин Чулуунбаат руугаа хурдан цоохормор нархин уралдаж байгаа одоо жоохон үлдээ. Энэ хоёр мөрнийх нь зөвдөлтэй одоо шар уцтай үгээтэй хэрмэрүүд одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын яаж Батлагрын хурдан хэрмэр байна. За цаадалтан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын яаж Төвдөнгийн Амралтын хурдан ахар дэлтэй хэд өмөр одоо гарч ирсэн. Гарсан цагаас эхэлж бас одоо сайхан дархан дураалдаад байгаа. Өнөө жил одоо Онгон сумын мэрзэнгэл наадан түрүү мөгнө дурдсан Сүхбаатар аймгийн Онгон сумын яаж Цэрэн нурмын мөнгөтийн хурдан хонгор марж ирлээ. Өнгөрсөн жил ам хөдөөдөд өнөө жил одоо сумын наадан түрүүлчээд байгаа ийм одоо хурдан мөр Дорнов аймгийн зүүмсийн хурдан мөрдийн уралдаанд өнгөрсөн жил одоо намар оройхон болгоод ам үзүүн дуртаж байсан. Энэ бол одоо яахан аргагүй хурдан мөрөө. Өнөө жил одоо Онгон сумын одоо Уяшны холбооны наадан Сайрын удийн дэглэг хөрцөнгөл наадан бас одоо ам үзүүн дуртажсан санагдаж байна. За ингээд үзүүрийн хэдэн мөрийг үзэгч тааханд ахаа захин харуулнаа. Энэ хэдэн мөрний хамгийн ардалтан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дэлгэр багийн сумын алдарт яаж инг амгалан амар төвшингийн урдан хар удам мөр одоо сая ярагдаад өнгөрлөө. Түргэний гомоогийн одоо онгон адуу байгаа. Энэ хүн эмнэлгийн одоо жолоочор олон жил одоо ажилласан Дамнин зургийн гомзурн гэдэг хүний одоо унган хурдан хар удам мөр өнөөдрийн хөрцөнгөл наадмын их насны мөрдийн уралдааны үзүүрийн хэдэн мөрөн дээр гараад ирсэн байна. За Шамшингийн моторчи урдан хүрэн мөр одоо үзүүрийн хэдэн мөрөнд хэвээрээ хамгийн наадалт нь одоо амар төвшингийн урдан хар удам мөр 2 номертой марцсан ягаан оцтой үгээтэй урьдаад байгаа. За өнгөн дээр нь бол одоо улаан оцтой үгээтэй сайхан зээдмэр гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Дорнов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт яаж Дамбын мөнгөн өвчлийн хурдан хүрмөрөө. Хүрмөрнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Төвийн багийн уяаж Баярын мөнгөн зааны хурдан хонгормор гараад ирсэн байгаа. За хонгорморч одоо ер нь аргагүй алдаран сайтай ийм одоо сайхан одоо алдаран бол одоо ер нь нэлээд аагалж оролдоод араасаа харахад бол одоо азтай шингийн мод шиг аргагүй одоо авраган дэнсэн ийм одоо их насны мэр гэх юм бол Баярын мөнгөн зааны хурдан хонгорморыг илгээх байгаа юм. За хамгийн заалтан Сүхбаатар аймгийн Асгат сумын Батмөнхийн хурдан улмор урьдчилаад байгаа. За мөн одоо энэ Сүхбаатар аймгийн Халзан сумын яаж Баатар үгийн нармандын хурдан халтармор ус одоо ороод ирсэн урьдчилаад байгаа үзэгч та харж байна. За өнгөн дээр бол одоо Самшингийн моторчи хурдан хармор нөтөлсөн хэвээрээ Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дэлгэр багийн уяаж Баатар үгийн гандмрын хурдан саарламар ам үзүүн дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дөхөн багийн Монгол улсын авраг малчин аймгийн алдарт бие Санжаажгийн Чулуунбаатарын юу Ганбаатарын хурдан саарлалдаг мөр одоо хайргийн уруудаар гараад ирсэн. Өнөө хавар Баян дэлгэр сумын зохион байгуулагчсан аймгийн мөр өмсгийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан. Сумынхан мэрзэнгэл наадан түрүү мөгнө дурдсан ийм одоо хурдан мөр байгаа. Өөрийнх нь одоо унган адуу байгаа. За хамгийн ардталсан Сүхбаатар аймгийн Асгат сумын Батмөнхийн хурдан хонгормор Шамшингийн моторчи одоо хурдан хүрмөр байгаа. За мөн одоо Инкамалангийн амар төвшингийн хурдан хар удам мөр гараад ирсэн байгаа. Өнгөн дээр нь одоо сайхан хэрмэр уштаад байгаа Сүхбаатар аймгийн Халзан сумын Баатар хүүгийн нармандын хурдан хэрмэрөө. За үзүүрийн хэдэн мөрний өнгөний мөрдний одоо байр солигдсон даа. Өнгөн дээр юм бол одоо ингээд авраг Чулуунбаатар гоо Ганбаатарын хурдан саарлалдаг мөр гарч ирлээ. Дорнов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт бие Дамбын мөнгөн өвчлийн хурдан хүрмөр ам хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. За энэ бол одоо их талдан алдар төдвийн будангийн өвчл орсон ийм одоо хурдан мөр байна. За айргийн уруу дээр бол одоо Баян дэлгэр сумын Дэлгэр багийн уяаж Баатар үгийн гандмрын хурдан саарлалмар гарч ирсэн бол ам хүзүүрөө мэдээд авах гарч ирлээ. Саарлалдаг мөрний одоо буруу талаар нь дуулаад онол болоо. За аргагүй их насны мөрдийн уралдаан шимтэгэн сайхан болгоно. Баярын мөнгөн зааны хурдан хонгормор арын гурав мөрнийх нь өнгөн дээр сайхан гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн Халзан сумын Нармандгийн хурдан алтармор одоо арын гурав мөрний дунд алтан хамгийн наадалт нь 2 номертой марсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дэлгэр багийн уяаж Инкамалангийн амар төвшингийн хурдан хар удам мөр гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын хүн эмнэлгийн жолоочор ажиллаж байсан Дамнин зургийн гомзургийн унган энэ хурдан хар удам мөр өнөөдрийг хөөцөнгөл нааданд үзүүрийн 6 мөрөн дээр гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгч та бүхэн харлаа. За Баярын мөнгөн зааны хурдан хонгормор өнөө жил одоо Мөнхөн сумын мэрзэнгэл нааданд айргийн дав дуртасан юм одоо хурдан сайхан дүмнэг том жижиг олон уралдаанд одоо дөрүүлж харагдаж байгаа. Өнөө хавраас хойш ирэн тун хурдан байгаа. Мордсон наадан болгондоо харагдаж байгаа. Ийм одоо хурдан мөр бол Баярын мөнгөн зааны хурдан хонгормор юм байгаа юм. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дөхөн багийн Монгол улсын авраг малчин аймгийн алдарт бие Санжаажгийн Чулуунбаатарын юу Ганбаатарын хурдан саарлалдаг мөр одоо гараад ирсэн байгаа. Чулуунбаатар руу Ганжигүрийн хурдан хардаагаа
За ерөнхий боловсролын сургуулийн 80 жилийн одоо хурдан дагны уралдаан түрүү маяг дурталсан байгаа. Алдаг мөр өнөөжид одоо сумандан дөрвөлсөн. Ахиад одоо хүн эмнэлгийнхээ 80 жилийн өмдөр зингэд наадмын их насны мөрдийн уралдааны хаман хүүтэн дээр гараад ирсэн уршилж байгаа. Өнгөрсөн жил хайргийн урал дурлаад өнөөжид одоо боммолынхан бэр зингэд наадмын хаман хүүтэн дурталсан Баян дэлгэр сумын дэлгэрвагийн уяаж Баатар уйгийн нөмрийн хурдан саарлмөр өнгөн дээр бүтэн биеэрээ сайхан гарч ирсэн байна. Торноо аймгийн дэлгэр сумын буян өргөчл хурдан хүрмөр хайргийн урал дээр гараад ирсэн бол Баярын мөнгөн зааны хурдан хонгормор хамгийн наадлаар нь уршлаад байгаа. Цаатлын хоёр мөрний наадалд нь бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын дэлгэрвагийн уяаж Инх хамгаалангийн амар төвшингийн хурдан хар удам мөрн гараад ирсэн уршилж байгаа. Цаадалдан Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж Баатар уугийн нармантлын хурдан алдармор 782 номертой мөрцөн өнөөдөр үзүүрийн 6 мөртэй одоо зарлуулж оролдож байна. За их насны мөрдийн уралдааны тасалсан 6 мөрийг одоо үзэгчтэй охиндоо сайхан харуулдаг байгаа. Үзүүр тал нь одоо бүгээр шаргадаад байгаа. За өнгөн дээр юм бол одоо Баян дэлгэр сумын дэлгэрвагийн уяаж Баатар уугийн гандмрын хурдан саарлмөр нь одоо хөтөлсөн аваарай. За үнэхээр одоо гоёхонтой шимтэйхэн сайхан уралдаан гэж аргагүй нэг одоо гарч байна да. Их насны мөрдийн уралдаан гэдэг бол одоо 10-аас 15 жилийн шигшээ унаг уралдаг. Ийм одоо шимтэйхэн сайхан уралдаан болдог. Айргийн дөрөвдөр одоо дэлгэрвагийн сумын алдарт уяаж амар төвшингийн хурдан бодмор Дорногын дэлгэрхийн буян өргөчл хурдан өрмөр айргийн урал дээр Монгол улсын авраг малчин аймгийн алдарт уяаж Санжаажүүн чулуун баатын гам баатын саарлалагмар ам хүүзүүн дээр байгаа. За ингээд ган нөмрийн хурдан саарлмар өнгөн дээр ямаа. Их насны мөр уранд орж ирэхэд дэлгэрвагийн уяаж Баатар уугийн ган нөмрийн хурдан саарлмар төрүүлэн ирс түмэн олсныг өсө толмогны зурган жолоо өргүүлж байгаа. Чулуун баатарын гам баатын хурдан саарлалагмар ам хүүзүүн дурдалдаа. Айргийн урал Инх хамгаалангийн амар төвшингийн хурдан хар удаммар Айргийн дөрөв Дорноо аймгийн дэлгэр сумын буян өргөчл хурдан өрмөр Айргийн давдын онгон сумын уяаж Мөнхөтийн хурдан хонгормор ордоллаа. Баярын мөнгөн зааны хурдан хонгормор арайхан айраг чадлгаа 6-ад орчих шиг боллоо. Сүхбаатар аймгийн халдсан сумын Баатар уугийн нармантлын хурдан халтар мордод ордоллаа. За 8-д бол одоо Самшингийн моторчийн хурдан хармөр нь одоо орж ирэх шиг боллоо. Хүрмөр нь бас одоо 9-д орж ирж байгаа юм байна. Сүхбаатар аймгийн Асгал сумын Батүнгийн хурдан улмаар 10-д хурдан орж ирж байгааг үзэгчтэй охин харлаа. За Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Чулуунбаатарын гамбаатын хурдан саарлмөр нь одоо 11-д ордоллаа. 12-д одоо энэ Баян дэлгэр сумын Энквери хурдан хармөр орж ирж байгаа шиг байна. За мөн одоо Сүхбаатар аймгийн онгон сумын Батлагрын хурдан хээрмөр өнөөдрийн нааданд нэлээд одоо дээгүүрхэн орж шиг боллоо. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Төвдөнгийн амар утын хурдан халиумөр одоо 10 жаахан гараад орж шиг боллоо. Тархинд дурлаад байсан аврагч үгаагаа хурдан цоогормор өнөөдрийн нааданд усал одоо нэлээд дээгүүрхэн орж ирж байгаа харагдаж байна. Өнгөрсөн жил суманд дөрүүлсэн хүрүү зүрэнгийн хурдан шаргамроос одоо орж ирлээ. Дорногоо аймгийн дэлгэр сумын уяаж гэдэг юм байна. Дамбай маяг. Энэ яхаа манай атом талын хөр азраг байсан. Зэвэн дэрч. Атомны эцэгтэй. Эхин төдийн бодны эхтэй тийм л марид. Ана баг том багнаа гурвдөр баригдсан. Баян дэлгэр сумын алдарт уяаж Алтгой гэдэг юм байна. Энэ саарлмар манай дүүгийн морь. Сая 4 хоногийн өмнө Уммалын маяг тамаа зүтсэн. Өнгөрсөн жил сумын наадамд 3-т ирсэн. Өшөө жижиг сажиг наадамд орж ирсэн. Ядна онгон суманд очиж Уммалын маягт 6-т ирсэн. Тийм л амжилттай. За би Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын малчин Чулуунбаатар гэдэг юм байна. Аймгийн алдарт уяаж. Саарлмөр өмнө яаж тахиж байгаа ямар удам мөксөл манай өөрийн ядууныхаа. Тэгээд урд нь бол сум наадамд галзуу оролцсон да. Тэгээд тэнд бол нэлээд 6 талаа хэрэгцсэн мөрөө. 1-2 төрүүлсэн. За баярлалаа. Би Баян дэлгэрийн амар төвшинч хүн байна. Тэгээд хэвс нэмэр 3-т орлоо баяртай байна. Энэ бодмор болонгод манай Баян дэлгэрийн Баян бар гэдэг гомоо гэж төрөгний гомоо гэж мэдэндээ тэдний хатууны мороо энэ халдсан суманд 8-лаад энэ 100 ардын өвсгөлд аймгийнхаа баяр наадамд 8-лаад бүрэнгийн талд 8-лаад 3 8-лаад өнөөдөр эмнэлгийнхаа сургуулийн баяр дээр 3-лаа. Тэгээд баяртай байна, хурдан байна. Би Сүхбаатар аймгийн онгон сумын залуу яаж тэр нар Мөнхөт дээр залуу байна. Ямар мөрний амжилт бол энэ жил сумын наадамд дөрүүлсэн. Сумын наадамд 3 удаа орж байгаа. Дорногов аймгийн бүсийн наадамд нэг ам үзсэн. Тийм амжилт мороо ер нь томжиж наадам 10 хүрэг ороод байна. Тэгээ миний энэ хонгор мөрний дээд угшил эцэг талын угшлууд миний найз Баян нэрийн болдоо гэдэг залуугийн эцэгтэй миний ээж аав нь Монголыг өвгөн байсан. Монголын гол ядуу нэгтэй ат. Тийм угшил тат.
Tukumbagung Agung Matrudya Sanjay Dewi Sunam Matri Kambhatri Sarpata Samung Vidyate Paindir Saming Matrudya Dengkamang Atangking Amarti Singhi Harvatang Aryan Garasta Darmahan Gindatik Simun Deling Ariskin Kurung Arjun Durste Angin Saming Sarnari Mukhatya Sangarar Gatak Surgi Ngetang Tajragan Urang Gani Alam Sirtanang Nasti Tanda Sirtang Sirtang Sebagai Sundi Nabi Naman Nastati Sigdasi Sundi Nabi Naman Nastati Tentu Dosen Adung Sakhan Natak Sikhan Naman Sakhan Nutun Dosen Natung Kuna Baur Dosen Nutun Surga Nari Dosen Engkamadang Nastati Padamna Sarang Jata Sunang Khortang Sidga За инхүү Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын хүн эмнэлэг үйлч өгснээ 80 жилийн өмөр цэнгэл наадам зориулсан хурдан игнасны мөртийн уралдаан зөрүүлж харагдсан Дмэн Нэхүүдийн алдар цолыг дуудан шагандыг ардуулан хөгж баяр хүргэж байна. Игнасны мөртийн уралдаан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын дэлгэр багийн уяаж Баатар хуйгийн гандмрын хурдан заарадмар төмний ихийн автан жолоо өргүүлсэн мод Дөхөн багийн Монгол улсын авраг матгийн аймгийн алдартай Санжааживын жолон Баатарын хоо Камбаатарын хурдан заарадалгмар ам хөдөлн урдал дэлгэр багийн уяаж Инхамгадангийн амар төвшингийн хурдан хар утаммар айргийн урал турдаж Дорногов аймгийн дэлгэр сумын аймгийн алдартай Даммын мөн арвчлын хурдан Мөр айргийн дөрөв турдаж Сүхбаатар аймгийн онгон сумын яа тэр нурмын мөнгөтийн хурдан хомрмор айргийн давтал турдан ойсон эзэн онсон хүүхэд наадамчин олдон байсаглаа. Ингээд Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын хүн эмнэлгийн салбар хөөж өгснээ 80 жилийн өмөр цэнгэл наадмын хурдан игнасны мөртийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдлаа. Эрүүл мэндийн төв болон дөрвөн гүн зургуудын түүх 80 жилийн зориулсан хүчин өхийн маргааны өдөр түрүүлээд Сүхбаатар аймгийн сумын Монгол зэрэг Сүхбаатар аймгийн Монгол сумын аймгийн уралдаан ашрам бэлмэдэ Сүхбаатар аймгийн Монгол сумын хэрэг аймгийн уралдаан нэмэлтлээ энэхүү уралдаан Монгол улсын бичиг материалыг давж тэргүүн барилаа. Өчигдөр Сүхбаатар аймгийн Монгол сумын хэрэг Монгол улсын бичиг материал зурлаа. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын ерөнхий боловсролын сургууль 1938 онд анх байгуулагдсан бөгөөд өнөөдрийн энэ сайхан биелэгт өдөр түүх 80 жилийн ойгоо тэмдэглэж байна. Төрлөх сургуулийнхаа нийт багш ажилчид болон үе үеийн ахмадууд, азай буурлууд, үе үеийн төгсөгчид та бүхэндээ 80 жилийн ой мэндчилгээг өргөн төвшүүлье. Бид бүхэн 80 жилийн ойгоо өгтөж, ажил хөдөлмөрийн өндөр амжилт бүтээлээр хөрөнгө оруулалтын сайхан ололт амжилтуудаар өдөө бэлэгвэрж байна. Жишээлбэл бид сумынхаа 1000 малчтын дэмжлэгтэйгээр сургуулийнхаа урлагийн заалыг иж бүрэн тохижуулж явлаа. Мөн сургуулийнхаа үүдний угталтын хаалга, хүндэт самбар, сургуулийн орчин нөхцөлийн бүх хөрөнгө оруулалтуудыг бүгдийг шинжилэн түүхт ойдоо бэлэг барьж байна. Ингээд Монгол орныхон өнцөг болон бүрт байгаа нийт ахмад багш, ажилчид болон үе үеийн багш сургууль хүмүүжүүлэгчид, үе үеийн төгсөгчдөө сургуулийнхаа түүхт айн баярын мэндийг дахин хүргэж та бүхэндээ эрүүл энх аз жаргал сайхан бүхнийг хүсэж ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. За энэ хөрхөм үзэгч та бүхэндээ Төмний студийн уран бүтээл чамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумнаас зохион байгуулагдсан Баян дэлгэр сумын ерөнхий боловсролын сургууль үүсч өгснээ 80 жилийн ой болон Баян дэлгэр сумын хүн эмнэлгийн салбар үүсч өгснээ 80 жилийн өмөр цэнгэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Баяртай үзэгчтэй.
Үзэгчтэй хайтрад нэвтрүүлэг Office Chair саналын төрөлсөн дэлгүүр дээр ирсэн байна. За хаяг барьчлалын хувьд бол Мөсийн эдийн засгийн сургуулиас хүнсний 4-р дэлгүүр явах төв зам дагуу. За Монироо даатгалын замын эсрэг талд байрлаж байна. Ингээ Office Chair-ийн саналуудыг сонирхцгаая. Office саналын төрөлцсөн дэлгүүрүүд халгаа нийлээ. Эрхэм хэрэглэгч та бүхэндээ дуулгах нэгэн таатай мэдээ байна. Бидний хувьд дугуйтай туршлагатай Office санал гэхээр 300-400 мянган төгрөгийн үнэтэй байх та гэсэн бодол толгой шууд орж ирдэг. Тэгвэл Office Chair саналын төрөлцсөн дэлгүүр маань маш бат бөх чанартай дугуйтай туршлагатай Office саналыг 75,900 төгрөгөөр худалдаж эхэллээ. Мөн мөрөнд хөвцдөг USB оролттой чичиргээ буюу массажтай Office саналыг та ердөө 139,900 төгрөгөөр худалдаж авах боломжтой юм. Санал бол бидний ажлын гол багаж төдийгүй хүний бие дэвтэйхэн суул сайтай чиг татахгүй чанартай байх зэрэг олон шаардлагыг хангах ёстой болдог. Та эдгээр шаардлагыг хангасан Office саналуудыг тус дэлгүүрээс худалдан авбал борлуулсан бараа бүртээ 6 сарын баталгааг өгч сэлбэг хэрэгслээр байнгын хангаж ажиллаж байна. Та мөн 80 25 26 26 болон 70 11 99 91 утаснуудаар холбогдсон захиаж гэртээ үнэгүй хургуулах боломжтой юм шүү. Манай хаяг хүнсний 4-р дэлгүүрээс зүүн тийш Мөсийн эдийн засгийн сургууль явах замд Office Chair саналын